утгаах санаж байна уу? Одоо санал бай яах вэ? Салхин л хамгийн гол. Үгүй салхин ямар гайх вэ? Монголын салхи балга балгаар иргэдэг тийм сэрүүн салхитай орон дэлхийд ер нь Монголоос илүү байдаг ч юм уу ч юм уу. Хэлбэлзэл дун тэр хүүтэн халуун хоёрын тэр хоёр одоо хуйшралтын хэлбэлзэл ундал Монгол хүн бий болж шít. Жинхэнэ чихэр тэр хэлбэлзэл дунд гардаг гэж. Хамгийн халуун хүйтэн дунд хамгийн амттай уран бол хамгийн сайн хүмүүс ургадаг юм биш үү? Яг тэр яг. Өнөөдөр өөрийн ч нь зорж ирсэн явдал бол ямарваа нэгэн хүмүүсийн золбон ярианаас айх шаардлагагүй гэж үздэг. Тэг ах нь бол тэгээд Монголын ард түмэнд нэг хариулт болохоор энэ эргэлзээд байгаа юмнуудад нэг яах вэ? Яах юмар хоёлоо зоригтойхон дуунаа. Зоригтой дуу. Тэг ёс тийм. Явах уу? За явъя. Орхоног жүгүүрийн холдгор хүний өвөрт Тэмүүжин жамуу хоёр антлалцж алтан бүсээ солилцов. Хорон үгийн сум дундуур орховаас бохож амгадый. Үхэлтэн тэмцэх өдөр дор эвийг үл умартын юм. Ойрын бурууд омгойт хаваас тэвчийн холын зөвд холдож үл хагцیں۔ Шотор сол босдог бас нуртог цаг хугацаа баатрыг төрүүлдэг ч бас үгүйсэгдэг. Харин цаг хугацаанд хэзээч хувиршгүй үнэт зүйл байдаг нь хүний мөн чанар хайр юм. Монгол тулгатны зүүн эрхэм улаан залаат монголчуудаа зориуллаа. Монгол тулхтны зүүн эрхэм нэвтрүүлгийн дочин хамирт Монгол улсын төр төсний түүхэнд өөрийнх нь онцгийг үлдээсэн Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч намбрын энэ хоёрыг урьж оролцуулж байна. Магдгүй та бүхний хамгийн хүлэн өсөж байсан нэвтрүүлэгч нь энэ байж мэднэ гэж нэвтрүүлгийнхэн орд амбардам хэлчихмээр байна. Ингээд эхний асуултыг ижи талаас бодож ануугаараа тавьж эхлүүл яасан бэ гэж бодож байна да. Урлагт хүмүүс онгодын тухайд ярьдаг л даа голдуу. Улс төрт ер нь онгод орно гэж байдаг бол. Онгод ордог байж магадгүй шүү. Одоо ингээд бодоход бол тэр сонгуулийн үед тэр өрсөлдөөн дунд өөрийнхгүй бас хүмүүстэй харьцаж байхдаа тэр онгод орох цаг үе байна. Тэр ард түмэнтэйгээ хамт сэтгэлийн тэр нарийн холбоог мэдэрч би ард түмнийгээ мэдэрч ард түмэн намайг мэдэрч юм уу. Ийм бас харьцаа үүсдэгтэй. Тийм учраас тэрийг бас ямар нэгэн байдлаар онгод гэж хийж болох бах. Намбарын инквайр Монголын үндэс төрийн ууган нам Монгол ардын уйлсгалт намыг эгзэгтэй үтэн хэргүүлж чадварлаг улс төрч болохоо нодлон харуулснаар улс төрийн оргил хөрөх замаа эхэлж Монгол улсын ерөнхий сайд улсын хурлын дарга Монгол улсын ерөнхийлөгч гэсэн гурван албан тушаалыг дараалан хассан анхны хүн болох түүх тэгшин мөн энэ үед давхцснаар онцлог юм аа. Монгол тулхтны зүүн эрхэм. Монголын уран зохиолыг Орос руу орчуулах 5 хүүхэд явуулсан юм шүү дээ. Тий. Жинхэнэ одоо Орос хэл рүү орчуулах одоо ийм. Батдагаар явуулсан юм уу? Тий, Мэргэн, Наран гэрэл, Наран туя, Инквайр бид дөрөв тий. Тий, нөгөө хин 5, нөгөө хин. Инквад. Ричард Бах гэж Америкийн зохиолчийн Джонатан Ливингстон хэмээх нэртэй цахилгаан тухай тууж байдаг. Энэ зохиолыг орчууллаа, цог сэтгүүл төвлөрүүлж гисэн. Тэгээ би тэр үед цолгонтойгоо эхнээтэйгээ танилцаад тэр орчуулсан зохиолоо цолгонд хэлж уншиж өгч. Загасчны бэлдсэн урихинд хашигдсан загаснуудыг булаацалдан ходоодон цатгах мянган мянган цахлайн сүрэгт хамгийн чухал нь хоол бөгөөд үний тулд тэдгээр сүрэг
далайн эргээс загасчны онгоц хүртэлх өч шүүхэн зайд нисээр ертөнцийг түүгээрэн л төсөөсөөр. Заглаа бол мэдээж хэрэг бид нар бүгд тэрэм мэднэ. Загасчараа ха булаацлсан хоолны төлөө тэмцэлдсэн. Тэр дээр тэнгэрт биш, далай эрэг дээр л амьдарч идэв. За жоохон бүлүүлэхэн хэлэх юм бол арчаагүй шуу гэх юм уу. Тэгтэл тэр арчаагүй шуун дотроос бол хамгийн дээд тэнгэр дээр ичээдэг. Хамгийн гүн далаад далайн одоо дээр эсгээсээ айдаггүй. Аврах том шуунаас илүү зоригтой. Жонатан Ливингстон гэсэн захтаа гарч ирсэн баг. Би зүгээр юу яс энэ өөрө инквайр яг чухам энэ зохиолыг олж хараад сонгоод орчуулсан өөр инквайр ямар хүн бэ гэдгийг гэрчилж байгаа. Бэлэн өгөөшн туурдагдах гинэн загаснууд хизээч үл цадах хомхой цахалайн сүрэг аль альнаас нь тэр залхаж тасран холын хол амьдралын үнний эрэлд гарчээ. Магадгүй тэрээр нандин хүслэм бусдаас нуулгүй зарласнаар сүргэн түүнийг хөөс өмч баж болох юм. Жонатан намаас өндөрт, алгуураас хурданд, ойроос холд халин нис хийг хүсэн тэр ниссээр л байлаа. Тэгж их хурд нис сурж байхдаа далавчаа хугалж байгаа, бэртж байгаа, зовж байгаа, өсж байгаа, цангаж байгаа, шантарж байгаа. Гэтэ тэр бүхний давсны дараа бол бодлын хурдад бие захирал сураад сансар огтруул бодлыгоо хурдаар чөлөөтэй хисэж сурсан. Тэр Жонатан Ливингстон гэдэг цахлаа. Жонатан цахлаа. Уйдах, айх, өшөх, муу сонхыг мартаж энх хамгалан өгс төгөлдөр энэ чанарт тэмүүлсэн. Бид нэр хүн болгоно дотор ол Жонатан Ливингстон шиг болж чадна. Өөртөө нээх хэрэгтэй. Хамгийн гол нь хүсэх хэрэгтэй тэрийг. Ямар ч хүний дотор өсөх, бүр явах өөрөө нээх хязгааргүй орон зай байдаг юм аа гэдгийг төсөөсөн цохол байхгүй. Тэр дотоо дагуу том ертөнцийн рүүгээ гадаад байгаа ертөнцөөсөө дотоо илүү том ертөнцийн рүүгээ аялаач. Бодлын хурдаар аялаач. Тэр ертөнцийг нээгээч өөрсдөө. Тэр ертөнцийн агууг нь мэдрээч. Одоо энэ насандаа ингээ хүн болоод төрсөн. Тэр хүн болоод төрснийхөө хүн гэдэг талаа бас ингэж олж хараад хүн талаас ингээд хөгжиж өөрийгөө нээх хэрэгтэй гэдгийг сануулж байгаа. Тэм зөвхөн санагдсан л таа. Бодсон. Энийг эргэцүүлсэн. Энийг тэр дорндох хэний бүм ухааны талаас нь ухаж гаргаж ирэх гэж оролдсон. Ийм зөвхөн. Өвчлөний өгөгдөл бурхны өгөгдөл гэдгийг юу гэж ойлгодог юм бэ? Би бол бурхан байгаа. За. Байх байхтаа бол одоо бүр одоо ч байгаа. Бидний дэргэд өдөр болгон цаг тутам, минут болгон, секунд тутам байгаа. Бурхан бидэнд байнга тусалж байгаа. Тэгтээ бурхан бол хүний хийж чадах юмыг бол тусалдаггүй. Өөрийнхөө хийх ёстойг нь энэ хоёр хийх ёстой. Хамгийн хүчтэй юм их чинь чи хийх ёстой. Ягаад гэвэл чамд хийж чадахыг чинь мэдээд бурхан туслахгүй шүү дээ. Чи харин тэрийг хийцэн байхдаа чиний чадахгүй дээр бол бурхан тэртэдэг утгасна. Тэртэдэг утгасна. Тагурын мөргөлийн дуу дотор байдаг лүү. Чадахгүй бол хөрхийн зөвхөн би бурханы дууд мөн гэж. Гэтэ ямар ч байсан нөгөө явсан нохо яс цууны хичээр явсан нохоо л байх хэрэгтэй. Тэнд очиж яс цуугаад, энд очиж хүн төөгдөө, тэнд очиж хүн ураад, тэнд очиж хөөгдөж чулуугаар цохиулаад, тэнд очиж өөр нохоны хоол булааж идэл ингээл явж л байх хэрэгтэй. Тэгэд яс цуу. Өөрийнхөө итгэл үнэмшлэр нахиж хүн болж төрөх байх гэж боддгоо. Тийм том юмд би бас хариулж чадхаар тийм том хүн бас биш байхгүй юу. Тийм учраас би энгийн юм л ярих гэж бодож байна. Тэр нь юу вэ гэхээр бол нууц ном заагач. Би одоо ингээ бурхан болъё л доо. Тэгэхээр л нөгөө багш нөгөө чи аяга угаасна уу? Тэгэл аяга юу аяга маяга яриад байгаа юм бэ? Аяга хинч угаач шүү дээ. Гэвгүй чи аяга л угаа. Тэр нөгөө багш нь шавь нь ингээд олон дахин ингээд олон жил ингээд аяга л угаасан байгаа. Өөр юу ч заагаагүй. Чи аяга л орой угааж гэдгийг л багш нь заасан баг. Тэгэд нэг өдөр тэр
шавны юу гэж ойлгосон бол аягаугаар чинь сэтгэл явгаах. Сэтгэл явгаанаа чинь нүглэ явгаах. Нүглэ явгаанаа чинь ариусах. Ийм одоо сургаалыг л надад багсаасан байж тэгээд тэр нэг өдөр олон жилийн дараа гэгэрсэн баг. Монголын ард түмний өмнө өөрийнхөө зүгээс зөвдөх юм юу байв? Би азтай хүн байхгүй юу? Нэг тийм. Хинч тийм азтай байж чадахгүй байхгүй юу? Хүсэж чадахгүй шүү дээ. Тэгээд бүгдээр л мэдэж байгаа шүү дээ. Би төрийн тэргүүнч байж үзлээ, шорлонч орж үзлээ шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон намрын инх баяр та нарын хайр цэг сайхан сэтгэл тууштай цэвэрч чанарыг бишэж байна. Энэ л буруу юм да гэж бодогдох юм байна уу? Ер нь элвэд дөрж инх баяр багванд очруулах гэсэн хүмүүс бүгдээ уучлах байх шүү дээ. Ард түм бидний гэр хэрэгч болсон мэдээж хэрэг бурхан л биш бол алдна. Заавал алдна. Хөндрөлхтний төг алдааны төг тий ерөөсөө угаасаа л алдахгүй өн гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр заавал алдсан байтаа. Тэгэхээр заавал уучлах байх шүү дээ. Яг бол энэ бол Монголын төр дэг хамгийн өндөр алдан тушаал. Дотоороос их гэгэрсэн хүн удирдахч байж чаддаг юм болов? Одоо мэдхгүй өстө дотоороос их гэгэрсэн хүн удирдахч байж чаддаг юм болов уу юм бэ? Тий би бол одоо өстө би энэ түүх юм уу хүн шийдэх суудлыг ингээ ухаантай хүн ч өөр асуултаар ингээд бүх хариултыг хариулт өгөх хэрэггүй гэдэг бодчихжээ шүү дээ. Бас нэрэмтэй нэр хэлдэг болдохгүй. Асуулт болгонд хариулт өгөх хэрэггүй байхгүй. Та хариудгуу гэж ярьж байна. Ерөөсөө уудгуу. Тий, угаасаа би нэг мундагдаач биш л дээ. Угаасаа яа гэж юм би ари хууч чаддгүй. Миний би өөрөө хүлээж авдаггүй. Тэгээд ари хуулагаа зарим хүмүүс бол хөжилтөө баясгалантай болоод дуу хуур болоо явчихдээ. Би харин ари хуухгүй байх хэрэг хөжилтэй байдаг байхгүй юу? Түүх томог байдаг шүү дээ. Нэг хүнийг одоо дуудаа за чи хүн алсан. Би ахм алчдаггүй. За чи одоо айлын ихнэр эргүүлж хагаад одоо аваад суучих. Йоо би чадахгүй. За чи тэг хулгай хийчих чадахгүй. За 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 тэгвэл чи ээ үнэхээр өндөр ёс суртамд байгаа юм байна. Тэгвэл хоёулаа энэ чинь тэмдэглэе. Миний хань арих уучих. Тэг арих ууцсан чинь тэг хэд хоног уусчих хүн чалцсан, хулгай хийсэн, айлын ихнэрт унтцсан. Гэхдээ тэр арих гэдэг чинь өөрөө тийм ухаа юм хийлэгдэх тийм унтаа байх нь шүү дээ. Би бурхан багш сургалыг орчуулад Хатанбаатар имж ташлах хоёр редакторлаад. Багшлаар юм бүчи даалгавар өгөөд. Гээг чи л өгч редактор. Тэр хоёрын редакторлна гэж юу байсан юм бэ? Би чи зүгээр л замдаа чирсэн байхгүй юу? Чи зүгээр л тэдний гуйгаад байгаа нь ташвал. Тэгээ багшлаар нэг сайн болоогүй юу? Багшлаар юм бүчи хөрхий даалгавар өгс юм аа. Дуудаад. Тийм байх. Ташлах хоёр ашиг хөөдөр гээд. Тэгээ очсон чинь энэ одоо бурхан багшийн сургаалыг их энгийн хэллэгээр хамгийн чухал чухал хэсгүүдийг аваад нэгтгэхэд юм гаргасан байна. Энийг одоо Монгол хэлээр орчуулад ихгүй л энэ танай лам нар ч одоохондоо яг лам болж чадаагүй байх гэсэн даалгавар өгсөн байхгүй. Балбарыг үл ёстой сайн мэд маш сайн. Алдагэр байхгүй болооч. Өөрөө шулгуй шулгуун шаалаад яваад идэх. Гэтэлч одоо юу гэсэн үг вэ? Карма даргаыг шоглоно, их шоглоно. Өөрөө шоглохтой. Өөрөө шулгуй. Өөрөө шулгуун шаалаа. Шулгаар шоглоно. Ингиж ярина. Жишээлбэл сая гармаа дараатай орлоо гэж. Тэгээ гармаа дараа юу хийж ярьж чинь? Гармаа дараа тэг чинь. Алуу мэлгэ чи яваад дашбалбалыг олоод ил. Дашбалбалаа чи яваад налан гэллийг олоод ир гэх ингээд надад ир өштэй хүмүүсийг л олоод ир гэж ярина гэж. Тэг орхоор нь тагсан гэдэг байна. Гадаа мэн сайхан байна. Нал шаал навч шаал гэсэн гэж. Намар болсон байсан гэж. Монгол тулхтны 100 эхэм зохиолчдынхаа тухай ярихаараа уран бүтээлээр ярихаараа ингэж сэргэж ингэж байгаа дүрийг ер нь бид хэд хэр харсан болдоо гэсэн шүү юм сая бодогдоо сууж байна. Сүүлийн үед бид харахгүй байгаа байхгүй юу? Эрдэнэгоо дамжин сурнгаа амгаар тухай явуу болон ятаа бүгд бүрд чимэдгүй явуу болонгоо за тэгээ эрдэнэ яваа бүрд дэрж байгаа за тэгээ сүрэнж байгаа лав сүрнгоо гэд бадарч байгаа гэд тэгээ сахал ноцод орж гэд хүм байна. А ямандаг маш одоо өөр мөц хүм бас жишээлбэл би зохиолч тороонд ажиллаж байхдаа л цагаан хол эднээ гэд махнаас гарсан юм. 82-оос 84 оны 2 жилийн хугацаанд мах идэгүү. Бүдний шашны судалж байхдаа их одоо тийшээ гүнзгий ороод дашлуур талигачтай хамт бит хоёр цагаан хоолд орсон юм. Юудын бие тэр хоолны боол биш болох тийм чадвар суудаг юм байлээ. Тэгэл насд орж гоорж ирэл цаа ууц ингээл нэг юм тэг цайтай юм цайнаас одоо цайтай 3 давхурд чи аяга барьцсан гэл явж байгаа. 2 давхурд чи явж байна. 1 давхурд чи орлоо шээх би явахтаа ш барьж байгаа. Цайнаас цэгдэрж гэж. Аа.
Дохооч. Тэгээд цог сэтгүүлийн нарийн бичгийн дараа. Цог сэтгүүлийн нарийн бичгийн дараа. Тэгээд за энэ хоёр аа за тэр цагаа хол идж байгаа миний хувь зүв байна аа зүв байна. За тэр их чухал юм. Аа тгийж ариуслаггүй яах вэ? Зөвөө зөв бие ариусгах хэрэгтэй сэтгэлээ ариусгах. Тэгтээ юу ч хийдэж ингэж чаддаг багч нь хамгийн ариун болохын нэр байхгүй гэж. Харин тэр их хүн байсан. Мундаг байх, мундаг үг. Тэгэхээр би цагаа хоол идэж ариусгах гээд байдаг. Тэсэн тэр хүн байна үгүй юу ч хийчээд тэсэн мөртөө ариусгах чинь л тэр чинь жинхэнэ ариусгах гэж. Би чамаас нэг өдөр асуусан. Миний дүү ямар философич өнсөлдөг байсан. Чи Диоген Ларц гэсэн. Тэгэхээр одоо тэр боошгийн дасаараа амьдэрсэн хядан нутгын гүйсэн тэр гайж тэрслүүд. Тэгээд яхаа одоо нөгөө Македоны Александр хурч ирээд тэр Диоген Ларцгийн өөрийнхөө торхон дотор ингэж амьдэрч явахтар. За би одоо ертөнцийг эзэлсэн агуу их Александр Македонский гэж хүн байна. Игч анжин байна, эзэн хаан байна. Чи надаас юу хүсэж байна вэ? Ихэд бол Диоген Ларцгийн бол одоо өстой бид хоёрын ярьдгаа тэр тэрсний үзэлтэн учраас бол энэ даран дугнд бие нэг экси өөрөө ингээд сүйдэрлээд энэ байх юм. Жохон хажуу шиг болоодхоо чи нар ээж шүү намаа гэж хэлээ. Тэгээд маяг Александр Македонский заа чи энэ ч дүр цавтан байна одоо. Ярих ч юм алга. Ийм одоо хүнтэй юу ярих вэ гэд. Тэр Диоген Ларцгийн чин нартал ярддаг. Горкийн сургууль төгсч ирчихэд төвд хэл үзээд эхэлсэн. Угаасаа манай утцолын дэс сургууль за кино дэс сургууль танай сургууль чи дандаа нэг тийм одо яг мэрэгжлийн уран бүтээлч бэлтгэсээ илүү тэрслэн үзүүлэлтэн бэлтгэж сургаж би боддог байхгүй юу? Тэрслэн үзүүлэлтэн бол тэрслэн үзүүлэлтэн гэдэг чинь бол тэгэл дандаа цаг үетэйг тэмцэж явдаг. Одоо шүлэг бичиж байгаа ч хүн тэмцэн, за манимит нь өөрийнхөө орчуулгын номыг сонгосноороо хүртэл тэмцэж штеп. Ягаад одоо ийм номыг чи сонгож байгаа юм бэ гэж. Тэр Google-ийн одоо шинэл гэдэг зохиолч чи ягаад ингэ хэрэг сонгож байгаа юм? Ягаад тэр хамар гэж зохиолч чи сонгож байгаа юм? Хамар нь өөрөө эзнээсээ салаад эзэн хинч биш хамар нь хамгийн чухал хүн болоод тэгээд бүр одоо тэр үеийн зэрэг дэнд дагаар дэвшээд ширээ самдар шиг суучлаар хүмүүс урд нь бүхэлдж ирээд тамга даруулаад яваад шүү дээ. Тэгээд тэр эзэн алга болсон. Хинч хэрэггүй болсон. Тэгээд надаас асуудаг юм одоо ягаад одоо ингэж улс төрлөө орчихоо гэд. Би одоо нэг орынч гэж орсон юм биш. Сайн миний тэрслүү үзэлх юм уу? Нэг юм нэг одоо олохын хөлийн чиширж байгаа үзлийг л би буруу гэж бодох гээд байхгүй юу? Олох байгаа цагт буруу бодноо. Тэгээ тэрслэн үзэлтэн тэр үед яаж илэрхийх хэрэгтэй байсан юм? Төв төл сурж илэрнэ шүү дээ. Өөр яаж илэрх юм бэ гэж. Тэ? Монгол бичиг сурж илэрнэ. Тэр биш Монгол бичиг хориотой байсан шүү дээ. Би тэгэхэд 79 онд шүү дээ. Одоо 79 онд Монгол бичиг сурна гэхдээ бол тэр бол одоо тэрслэн үзэл байгагийн шинж байхгүй дээ. Улс төрт ер нь хөл гიშгсэн цагаасаа орсон цагаасаа ганцаардал гэх юм уу да. Альсгүй бол одоо сондгоо орилчих юм уу? Үзэл бодлын тийм одоо замыг туулсан хэрнээ төрийн тэр хамгийн өндөр дээд албан тушаал хүртэл явсан нь одоо ерөнхийдөө Монгол улсын ерөнхийлөгч хүртэл явсан нь ямар хувь тохиол байсан юм бэ? Яаж явуулаад байсан юм? Аяд оныхээр сурч хад бол ер нь л одоо тэр тогтолцоо буруу байна. Энийг бол засах ёстой юм байна гэсэн ойлголт бол маш хүчтэй суусан. За тэр нь бол тэр нөгөө 20-атаа нөө зохиолоор дамжаад тэгээ тэр үед чинь бид нар одоо нөгөө архипелаг гулаг гэх тэр Солженицын номыг уншчихлаа. Тэгээ тэр Сталингийн дэглэмийн үед яаж ард түмнө яргалж яаж хилмигдүүлжсэн тухай асуудал сүүл дээрээ би уншсан юм биш. Тэр оюутан байхдаа уншсан. Тэр зүйл засагч нь уушир дутагдталтай юм байна. Философчдоо, сэхэтнүүдээ, зохиолчдоо шин ялсан одоо зүйл засагч нь бол ус онгоцон дээр суулгаад Оросоос хөөж явуулж байсан шүү дээ. Малдартаа тэр хамгийн одоо сор болсон сэхэдүүд нь тэр ус хонгосон ташигтад гарч ирсэн. Тэр бүхний чинь бид тэр үед ингэж уншиж байсан. За тэгээд сүүлд нь Ерофеевич Оросын алдартаа зохиоч юм Москва Петушки гэсэн юм одоо зохио. Энэ бүх зохиол одоо бол 20-той биш л дээ. Уншиж болно. Гэтэ тэр үед бол 20-той байсан. Энэ зохиолыг уншихаараа баригдах юм бол тэр үед 7 жил одоо шоронд харагдах, 5 жил цөлөгдөх. 20-той ном уншихгүй л бас байж чад. Тэр өөрчлөлтийн үед тэр одоо хувирал хувьслын үед тэр тэрсүү үзэлтэнг нийгэм шаардчихсан баг. Бүр том тэрсүү үзэлтүүдийн тухай ярих юм бол энэ ч гоо байна. Ирж байгаа харахад бид нар одоо ингээд нүдэн тарж байгаа. Урт дээлтэй. Хасаг бүстэй. Тийм. Тэ нөгөө торог дурд ороогоогүй шүү дээ. Хасаг бүстэй.
салхинд ингээд өснө амьдсан. Өөрөө явж байгаа нь өөрөө тэрслүү үзэлтэн байгаа байхгүй юу тийм. Юм сүрж явж байгаа байхгүй тийм. Явд нь өөрөө юм сүрж явж шít. Өөрийнхөө үзлийг илэрхийлж шít. Тэгээ бид нар чинь дагаж явдаг байсан шít. Эрен чуга. Ягаад чи гоё үдэг гэсэн? Эрен чуга монголчууд тайртай байсан. Дамжин сэрнгүүд тайртай байсан. Чойном тайртай байсан тийм. За тэр үед бол одоо бас л овгийн лавсран гэж яруу найрагч. Бас л тэрслүү үзэлтүүдийн тоонд орж ирсэн. Сайн зохиочвол тэрслүү үзэлтэн байхгүйгээр сайн зохиоч гэж байхгүй шít. Цөлтөмгөө хөртлөөд цөлтөмгөө гэж хүнийг бүгдээрээ сайн мэднэ тийм. Цөлтөмгөө ч н тухайн үед бол бас л сонио хүн тийм. Тэгээ наана бол мэдээж нэг төв хорооны бодлыг дэмжиж байгаа. Гэхдээ дотоороо хүлийн зөвшөөрөхгүй байгаа учраас тэр тэрс үзэлтэн гэдэг чинь бол зануу зэрийн альбомоор гарч иж штэ. Энэ одоо хүмүүсийг мэдчихсэн өнөөдрийн их хоёр яавч хулчгар байж болохгүй. Өөрийнхөө оногцны нийгэмтэг хамгийн найлангаа зогсож байгаа хүмүүс ладгийн л хүн байтаар. Та хүүхэд байхдаа хэр сахилгахгүй хүүхэд байв? 65 онд би 1-р ангид ороод 75 онд сурлаа төгссөн. Тэр үед бол ерөнхийдөө дэлхийд ямар шум аягийн хөдөлгөөн болж исэн бэ гэхээр бол ер нь заавал социалист шилгүү, коммунист шилгүү, альва төр засаг бол арт төвний төлөө гэхээс илүү өөрийнхөө их шашин төлөө явдаг. Тэрийг задлах хэрэгтэй. Тэрийг өөрчлөх хэрэгтэй. За тэгээд хипи гэдэг хөдөлгөөн тэгэд гарч иж ирсэн. Үсэн ургуулах гэж оролдоно бас. Үсэн ургуулах тэр зарим нэг хайштай зогсоод үс хайчилдаг бас. Өмнөд нөгөө өргөн өмтөд ирэхлээр доороос ингээ хайчилчдаг. А нью эйж гэж одоо шашны урсгал гэх юм уу гарч иж ирсэн. Өөрөөр хэлбэл байгальтай ойртох, өөрөө өөртөө ойртох. Тэр том хэмжээнд бид нар 10 жилийн хүүхдүүд байхдаа бодог. Гэхдээ тэр хайлах ус байсан байна. Тэр дуунууд бол зүгээр нэг тийм дуунууд биш. Бүхэл бүтэн одоо философи. Тэгээ одоо тэр бидлсийн imagine гэсэн одоо ингэж төсөөлөлдөө чийгсэн дуу байгаа. Let it be юм одоо ингэж болдгоороо болгоч гэдэг юм уу. Тэр дуу байгаа. Pink Floyd-ийн тэр алдарт хаана гэсэн дуу байна. Тэр утгаараа бид нар тэр нөлөөндөөсөн хүмүүс одоо сахилгуул харагдчихсан баг. Чин мөнгө хэлэхэд бол энэ хэрэгтэй. Ингиж халдаж үннийг нэрүүлсэн юм байхгүй шүү гэж бодтол хийж өгч. Хийж өгч. Зарим асуудал бутаад байгаа юм шиг байвал та нар асуугаад гараа. Асуу. Би айгүй заримдаа өөрөө мэдхгүй. Өөрөө мэдхгүй сэтгэл зүйн хувьд бол нөгөө бас бутаад иж магадгүй ш. Би бас тэгж бодож ила. Би бас бутаад байгаа юм шиг шүү. Монгол ардын уусгал намын дараа энэ хэрийг улсын хурлын дараад нэр дэвшүүлж байгааг мэдэгдэж намтрын давчгийг танилцууллаа. Улсын хурлын дараад нэр дэвшгшээс асуух асуулт гарсангүй. Энх хоёрыг энхүү гишүүдийн 100% саналаар улсын хурлын дараад сонгож ерөнхий сайдын албанаас чөлөөллөө. Хурал даргалагч Дэмбрэл энх хоёрт улсын хурлын тамгыг гардуулж өглөө. Энх хоёр тамган гардаж авсны дараа ерөнхийлөгчтэй гар барьж төрийнхөө албанаас ажис авлаа. Энэ нөгөө улс төрт бизнесмен хүмүүсүүдийг орж ирэхэд таныг одоо тийм урсгалыг нээсэн хүн гэж бас хэлээд өгд юм байлээ. Одоо намын санхүүжилт ихлээр чинь л бизнесмен л үгэн шүү дээ. Өөр хаанаас их юм чи угаасаа өөр санхүүжих үсрэх байхгүй. Тэр утгаараа намын дарга хийжсэн хүн болгон ямар нэгэн байдлаар авихтай холбоотой гэж хэлж болно. Зоригтой хэлж бол. Тэр хүн муудаа биш байхгүй. Тогтолцоо өөр тийм байхгүй. Тийм учраас энэ тогтолцоо яаж засах вэ? Би тэгээ ерөнхийдөө байхдаа би нэг асуудыг үнэхээр зүтгүүд чадаагүй. За. Тэр юу вэ гэхээр намын санхүүжилт. Би ийм санал тавьсан байхгүй. Юу гэсэн намын санхүүжилтийг ховийн хэвшлээс хандив авдгийг ерөөсө бүр болио. Бүр болиулээ. Ерөөсө засгийн газраас улсын хурлаас төрөөс мөнгө олгохдаг болох юм. Тэр яагаад яваагүй? Үгүй гэж хэлдэггүй. Тэгтээ хийдэггүй. А нэгдүгээрт намууд нь өөрсдөө хийхгүй. Хоёрдугаарт ховийн хэвшлийнхэн хийлэх хүсэлгүй. 90-аад оноос хойш ерөнхийлөгчийн засгалтай болсноос хойш Монголын ард түмэн бол энэ юм. Таныг агуудэрдэгч харж хэлээ гэж амалдаагүй шүү дээ. Дуурайгүй шүү дээ. Дуалдаагүй шүү дээ. Энэ ажил хийжсэн хүн өөрийгөө болно бустыга дүнэр хийдэг хэрэг. Хүн болгон энэ ажлыг сайн хийх гэж л оролцсон. Шог байгийн яриаг юм тий. Танаас суманд ч одоо хин одоо хамгийн сайн шатад тоглодгоо гэхээр ингээд шууд эхлээд нэг хурууга ингээд дарчдаг. Өөрийгөө гэсвük. Тэгээд заавар тэр ч бас гайгүй хин блэгээд ингээд яваад байдаг. Тэрнтэй айлхан ингээд асуухтай шууд ингээд хурууга дарчих гээд. Монгол тулхтны 100 эрхэм. Одоо хин шинжлэлийн харьцуулалтын үүднээс ч юм уу
Монгол хэл өөрөө их яруу тансаг. Жишээлх юм бол дэлхийг монголчууд уяхан замтай наран гэж хэлсэн байдаг. Үүнийг англиар мөн орсоор мөн орчуулах гэхэр болдоггүй гэж их ярьдаг л та. Энэ бид өөрсдийнхөө хэлийг хит хитэдүүлж магтаад байна уу? Үнэхээр та мэрэгжлийн хүний хувьд бас нэг ийм уран яруу тансаг өөр юм бидэнд байгаад байна уу? Үүнийг та юу гэж боддог вэ? Хүн хэлсэн юм чинь, хүн ярьсан юм чинь тэр хэлэнд бол өөрийн одоо тухайн үндэсний өөрийнх нь одоо онцгой мэдрэмжийг илэрхийлж чадсан. Тийм үг заавал байдаг. Тэгэхээр монголчуудад бол байлгүй яах вэ? Тэр утгаараа бид нар орсуудаас дутуугүй, англичуудаас дутуугүй. Тийм учраас би үндэсний үзлийг бол одоо үндснэрээ өөртөө багарах үзлийг бол бид бусдаас илүү биш. Гэхдээ дутуугүй гэж бодох үзэл гэж бодож байгаа. Төрийн айлчлал хийхдээ одоо албан ёсны айлчлал хийхдээ та дандаа орчуулагч одоо орчуулагчаар дамжуулж ярьдгүү, ер нь бол өөрийнхөө ярчмаар сэдвээ шууд ярьдгүү, яаж харьцдаг байсан бэ? Тэр хоёр хүн, тэр хоёр төрийн тэргүүн ч юм уу, хоёр засгийн тэргүүн бол уулзахдаа зүгээр нэг нь монголоор ярих гэж, нөгөөх нь орсоор ярих гэж тэгээд нэг уулзсан хоёр биш байхгүй да. Асуудал шийдэх гэж уулзж байгаа байхгүй юу? Асуудал шийдэх гэж байгаа үед бол өөрийн ирэхгүй одоо тэр тухайн орны төрийн тэргүүнтэй засгийн тэргүүнтэй уулзж яхад бол тэр хилээр нь ярьж өөрийгөө ойлгуулах, улс орныхоо зовлон жаргалыг ойлгуулах шаардлага гардаг. Тэг чи хоёр амьд хүн уулзж байгаа болохоос хоёр машин уулзж байгаа биш. Тэгэхээр би бол аль болохоор одоо амьд хүн уулзж байгаа талаасаа бодохын тулд өөрөөш тгийж одоо амьд маягаар уулздыг хийхээ оролдог байсан. А нөгөө талын хүнэж гисэн одоо тэр амьд сэтгэл дээр нь одоо нөлөөлж гэх юм уу? Монгол улс таштай шийдвэр гаргахад тэрийг тэр одоо юу гэн чавцсыг татах хэрэгтэй байхгүй. Төрийн тэргүүнүүд уулзсан чинь тэр чавц тэр тохилж байгаа байхгүй. Бивнийхээ чавцсан дээр тоглож шít. Тэр чи орос хэлээр орос хэл нь өөрийнх нь төрөл их хэл нь болсон хүнтэй монголоор чавцсан дээр тоглож чадах уу? Тэрнтэй айлхын тэр хүн монголоор ярих юм бол би баярлал шít. Би хөөрн шít. Миний чавцсан сэтгэл дугаар чавцсыг тэр хүн монголоор ярьсанараа татна шít. Дуурган шít. Тэгээд би их хөрийн асуудлыг шийдэхэд бол орсоо ярьсан. Ихүр тэглэлээ гэж их баяр болчоод хойхон нь өөр юм яриад эхэлсэн шүү дээ. Энэ их тийм сүртэй үрмөр байгаа ч гэхгүй. Хөхгүй байсан ч зүгээр байсан. Орсод тэр дүү манаа үнцэнтэй юмнууд өчнөн жил авсан юм чинь. Үршир бодоодох юу ийтийн юу юм гээд. Шийдсэн асуудыг бол дахин дахин яриад байх хэрэг байхгүй шүү. Тэр утгаар ингэж мартаж байгаа ч зүгээр энэ чинь бүр 1911 онд манайха тэрвийн Оросын засгаас зээл авсан юм байлээ. Тэгээд дараа нь одоо ян янзаар өгч авалцч үлцээ голчлон монголчууд авдаг юм чинь авсааргаад. Тэгээд тэр нэг бичлэлтүүд нь гэж бодлаад тэгээд 40-од оны үед тэр бичлэлтүүдэд чигчилсэн юм байлээ. Тэгэд ихэр гэдэг ойлголт бий болоод тэгээд тэрийг тэмдэглэж гисэн. Хоёр тал адилхан тэмдэглэж гисэн. Тэгээд 90-а хүртлийн явсан. 11.7 тэрбум доллартай тэмцэх, тэнцэх өөр Монгол улс Оросын холбооны улсаас авсан байна гэж. А буцлуу цусламжууд энэс одоо бараг 2 дахь илүү орсон гэж. Тэгээд тэр утгаараа ярих юм бол би энэ их хөрийн асуудлыг ингээд бодож хад бол ерөөсөө бидний тусаа тогтлын мөнгө юм байна. Бид нар тусаа тогтнол олохдоо зарцуулсан мөнгө, зээлсэн мөнгө. Нэг талаараа бол барь цалагдсан ч мөнгө гэж магадгүй. Нөгөө талаар хөгжлийн мөнгө. Эний цаана мэдлэг боловсрол, эрүүл мэндийн салбар, үйлдвэр, аж ахуйн газар, төмөр зам, эрдэнэ төлөвлөлт. За тэгээ цэцэрлэгүүд, сангийн аж ахуйнууд 200 мянган оюутан явуулсан юм байл тэр бид Орос руу. Инх хоёрын одоо сурсан зардал тэр их хөрөлтөд орсон байсан байхгүй. Илвэдэржийн сурсан зардал Львовд сурсан биз дээ тэр чинь. Тэгэхээр илвэдэржийн сурсан зардал их хөрөлтөд орсон. Инх сайхны сурсан зардал Киев сурсан юм чинь их хөрөлтөд орсон. Цолмгийн сурсан зардал их хөрөлтөд орсон биз. 200 мянган хүмүүсийн зардал их хөрөлтөд орсон биз. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг вэ гэхээр бол тэр мөнгийг зөв зарцуулжээ. Тэм учраас энэ бол одоо манай тусгаар тогтлын мэдлэг боловсролын хөгжил дэвшлийн мөнгө. Бидний өвөгдөд сэр мөнгийг авахтаа тийм л ажил хийх гэж цэдэн бол дараа тгийж авчихсан юм байна. За одоо жасрагваа байна тгийж авчихсан юм байна гэх зэрэг чинь төлөвлөгөөний комиссийн дараа бас юм чинь. Их үрийг тэглэх тухай та яг юу бодож ирсэн? Юу бодож таны тухайн үеийн сэтгэл зүйн байдал? Бид нар тэр үед бол нөгөө царскгийн авахтаа гэсэн Орсын Москвагийн
дэргэдэх тийм Орос хоолны ресторанд тэр өрийн хилчээр явуулжсан байхгүй юу? Орчин ерөнхий шат Кашановтаа бол одоо хэцүү яриа болсон шүү дээ. Кашанов бол одоо 95% хүртэл та нарыг хөнгөлж болох юм. Тэгэд үлдсийн та нар доллар шилжүүлээ төлөсөн. Тэгээд тэр нь бол одоо 600-700 орчим сая доллар болсон байхгүй юу? Тэгэхээр бид нар бол даахгүй, ер мөнгө даахгүй шүү дээ. Тэгээд тэр үед ягаад ч юм гинт зүгээр нэг жирийн нэг өвгөн эмгэн хоёрын л одоо нүүрцээр над руу ингээд харж байгаа нүүрцээр их тод мишгэл буусан байхгүй юу? Тэр үед Оросд манай элчин сайд ажилласан баяр их хурлын дээр дараа бямдарч идэрт хэлж ийш. Тэр хоёр маань жоохон сэтгэл санаа гундуухан тэр ресторанаас гарч ирсэн л дээ. Та 95% хүртэл хөнгөлнө гэдэг бол энэ үстэй амар том хөнгөлөлт. Ийм сайхан аманд орж ирсэн өөхөд түлхээд гаргачлаа. Одоо бид ингээд баларлаа шүү дээ. Одоо энэ хэрийг энэ хэлцээр задах нь вэ шүү дээ. Тэгэд би хэлж ийш. Угүй цаан чин баяраа, цаан чин бямдарч Монголын ард түмэн энэ асуудлыг зөв зөвдөө шийдэж ирэх хүлээ гээд бүлтгийтлээ бид нэрийг харж шүү дээ. Тийм учраас бол одоо ухрах юм байхгүй. Бид өөртөө зовлог ойлгуулах хэрэгтэй шүү дээ. 95 хүртэл бишээ Кашановга, Пүүчингва. 95-аас доошгүй гээд. Хүртэл бол 95 тулаад зогсч. Доошгүй дээшээ явна. Өөрөөр хэлбэл хөнгөлтийг бол бид 95 хүртэл тулаад зогсох уу? А 95-аас дээшээ 100 хүртэл явуулах уу гэдэг асуудал дээр л маргалдаад тахгүй. Ганцхан хөшөөл. Тэр хилцээрд бол ганцхан хөө хэрэгтэй биш. Тэгээд ийм аргаан болоод Кашанов ерөнхий сайд мэн жоохон бухимдаад тэр одоо хилцээрийн протокол мөртгөлийг бас жоохон манай ганц хоёр хүн л нөр мөрлөө шидээд Шүү Батбол руу сацт шидэж. Утхан баяр хоёр л. Утхан баяр боловсрын сайд биш тий. Тэр хоёр л нэг хоёр ингэж хачаад. Тэгээд заа залуучууд тайвшир гэж бид нэг тайвшруулаад. Тэгээд тэр Кашанов ч ингэ юм шидээд бүр хачи юм болсон шүү дээ. Их бухимд болсон шүү дээ. Тэгээд жижигхэн орны ерөнхий сайд тэгээд том орны ерөнхий сайдтай нутгатанд очиод хэлцээр хийж яхад тэр над руу бишгэд бол манай талын хүмүүс рүү цааш шидээд тэгээд хажууд нь элчин сайдар бол их хурлын дэд дараа ажиллаж байгаа төлөөлөгчдийн бүрдүүнд орсон улсууд нь тухаарныхоо ерөнхий сайдаргаа иргэд дайраад таад ингээд бууж өгөх хэвээр бууж өгөх хэвээр одоо энэ хөлийн жишрэх хэвээр одоо өөр ямар ч юм байхгүй одоо та энэ хэлцээрийг задлаа одоо энэ бүр түүхэн шансыг аллаа гэж хэлээ. Ийм байж яхад бол үнэхээр тэрмүү хоёр эмгэн өмгөө хоёр л тусалсан байхгүй. Миний зүрхэнд байсан мэдээгүй. Одоо би танихгүй л дээ тэр дөрийн чийл чадахгүй. Тэр хоёр хүний л дүр тусалсан. Ийм байдал би орсон байхгүй. Тэгээд би ажлын хэсгийнхнээ тэгж цуглуулъя. Ахиж яригээ. Тэгээд очт удаал дээрээд үгүй ээ ингэж бууж үж болохгүй. Бидний цаа бүлтэл харж гээ. Одоо энийг тууштай хөдөлж байгаа шийднэ гэд. Тэгээ маргааш нь ажлын хэсгийг ахиж хуралдуулъя гэж тохирсон байшны тоогоо ажил хуралдуулаад тэгээ бүх зовлонгоо яриулгээд манай ажлын хэсгийг хайр сайн ажилласан. Тэр баярч тэр бямдорч тэр сүв ботолч тэр часраагуач тэр одоо тэр төлөөлөгчдийн бүрдэнд төсөн бүх хүмүүс сайн ажилласан. А тэгээд бас нэг зүйл юу тусалсан бэ гэж би боддгоо гэхэлэр тэр үед бол Монгол Ардын хувьсгалт нам 72 суудлыг хуралд авсан байсан. Ямар л дээд зэргийн хууль ёсны засгийн газар байж болох юм. Ямар л дээд зэргийн ард түмний итгэл найдварыг авсан засгийн газар байж болох юм. Ти бүхнийг авцсан төр зэсэг байсан байхгүй. Тэрий чинь бас гадаад орон харддаг байхгүй. Тэр утгаараа энэ бүр энх хоёрын чин сайд ерөөсө Монголын л ард түмний хийсэн ажил байхгүй. 2000 оны сонгуульд Монгол Ардын энх хоёр дараа та Монгол Ардын хувьсгалт намд 72 суудл өгснөөр л ард түмэн их хөрийн асуудыг шийдсэн байхгүй. Яг сүүлд нь бид нар бол одоо баяр тэгж хэлсэн, бямтарч ингэж хэлсэн, миний зүрхэнд тэгж харагдсан, маргцсан гэж ярьж байгаа болоч үний хэрэг дээр 2000 оны түүхэн сонгуульд чинь их хөрийн асуудыг шийдсэн байхгүй. Тэмс ард түмний гавья. Би тэгж л боддё. Гэтэ ард түмний гавьяагаа тэгж нэг хүнтэй холбож гутааж болохгүй. Эсвэл нэг хүнийг тэдрийг дүвэлгэж болохгүй бас ганцхан хүн шийдсэн юм шиг. Бид нар ямар гэрээ хийсэн? 2% төлөөс. Ер нь Монголтай адилхан 2% төлдөг. 98% хөнгөлөсөн зээл гэрээ байдаг гэдгийг бол би ерөөсөө сонсоог юм байна. 2004 он шинэ жилийн босгон дээр Оросын холбооны улсад төлөх их үрийг 2 оны төр засгийн төвшөнд хийгдсэн яриа хэлэлцээрийн өргөн онцгой хөнгөлөлттэй нөхцөлөөр хийлээ. Монгол Улсын Ерөнхий сайд Энхбаяр. 2001 оны 12-р сарын 31-ний өдөр Монгол Улсын засгийн газар зориулсан захидлаас иш татвч та бүхэндээ танилцуулъя хүсэж байна. Энэ захидал Оросын холбооны улсын засгийн газрын өмнөөс Монголын их хөрөнгө хэмээн дэрлэгдэж ирсэн асуудал эцсийн шийдвэрлэгдэж энэ өдрөөс эхлэн Монгол Улс Оросын холбооны улсад төлөв өргөн усны албан ёсоор мэдгэж байна гэжээ.
Тэг өнөөдөр харин энэ эдийн засгийн энэ өрийн асуудлыг шийдэхээр эдийн засгийн тусгаар тогтол батгаадсан. Бид өөрсдөө за алдаатай ч вэ нү, алдаагүй ч вэ нү өөрийнхөө асуудлыг шийдэх болцоод байгаа. Зээл авах маягаар тусгаар тогтлоо шийдвэрлэх түр сонирм байгаа. Анх удаа л тэгж тийм тайлбар сонсож байна л та. Үнэхээр зээл авах маягаар тусгаар тогтлоо шийдвэрсэн. Ингиж бас дүгнж болох байхгүй юу? Манай төвчдэй гэдэг дүгнэх хэлгүү. Нөгөө пүчээр хэлж тэгж байгаа. Уу энэ хоол гэснээс одоо юу яяа? Би нэг ширак хэрэг хэрэгчин, Франц ширак хэрэг хэрэгчин хэлснийг би танарт хэлье гэж. Ара Франц англи хоёр хүн уулзч тэр дандаа би нэг явуулдаг. Тэгвэл Францууд бол хоолоор их гайхуулд хоол сайн хийдэг гэж өөртөө боддог учраас англи хоол гэж ямар хоол үү? Англичууд ерөөсөө хоол хийж чаддаг гэж ингэж үздэг. Тэгээ тэрийг илэрхийлэхийн тулд ширак хэрэг хэрэгч би англид альчсан. Маш хоол муутай. Хоол өгчсэн би хоол идэхгүй байсан. Тэгээд хата хааны ордонд албан ёсны хоол өгсөн. Тэгэд хоол аваад ирсэн харсан чинь баас байсан. Харвас баас байсан. Гэтэл энэ баасаа идэх юм багтаа гэж би бодсон. Тэгээ бүгдээр идээд байсан. Тэгэхээр одоо эвгүй юм. Чи төрийн одоо хүндтгэлийн зоог болж байгаа хэд би идэхгүй гэж болохгүй юм гээд одоо мэдээ ани тэр бааснаас амцсан. Амссан. Амсныхаа дараа баас байхгүй явдаа гэж бодсон. Тэгэж одоо хашарак юу хэлэж. Английн хоолыг л одоо шоглож. Одоо шуралмагаар гутааж ингэж Францчуудын хоол мэддэг. Францын одоо хоол их амттай гэдэг хэлжээс ингэж пүчи ирэх хэрэг хилээд инежсэн. Энэ метр бол одоо хүмүүс ингээд төрцгийн тэргүүнөө цуулгах хэрэгтэй аймаар одоо баян гал улс төр яриа. Дандаа улс төр пуужингаар харвах, цүмэн зевсийг хэрэглэх, хэрэглэхгүй тухай гэдэр гэж ярьдгийн багтаа гэж бодчих нь үгүй. Пүч хэрэг хэрэгчүүл. Гэхдээ туваа үнэхээр гоё газар юм аа. Ямар гоё байгальтай юм бэ. Гэхдээ монголчуудын нөлөөндөө сор юм ба штэ. Газар нутг юм ба штэ. Монголчуудын соёл их нөлөөсөн газар байна гэж. Тажикстаны хэрэг хэрэгчлэрийн улсууд бол гоо монголчуудын нөлөөнд ороагүй юу гэсэн юм. Хуучин тав дарга Монголчууд ч бүр хятад гизлээ биз дээ. Гэт утаац асууж байгаа байхгүй дээ. Яг нь албан бус яриа болж байгаа учраас. Тэг чи хожин тав дараа бол тийм сүрхий юм басна. Тэрийг угусгаад маргалдаал уурлаад мэнчихгүй. Маш цэгчтэй. Тэг хожин тав дараа гэж. Хятадын түүх бол 5000 жилийн түүх юм аа. Гэт дуусчих. Тэгийг хараа сууж байгаа хүмүүс нэрээ эн чин мундаг асуултанд хариулж шүү гэж бодсон шүү дээ тий. Монгол тулхтны 100 эрхэм. Уул спортоор та юу тад нүү зэрэг мэрэг тийм юм. Тэгэхээр уул гэдэг бол өөрөө ёс суртахуун шалгадаг, төвчэй шалгадаг бас тэгээд өөр амьдралтай адилхан. Тийм ёс суртахуунтай. Уул бол заавал ингээд оргилдонд гараад дуусчдаг бас биш. Аа бас буужиж дуусдаг. Буухтай амьд буух хэрэгтэй. Монгол улс модлого өрөө! Өрөө! Уяга таслахгүй байх хэрэгтэй. Осолд бол уяагаараа хамтын хүчээр биевийг аврах хэрэгтэй. Бид нар Монголын ард түмэн гэдэг чинь уяанд л орсон хүмүүс байхгүй. 2700 мянган, 3 сая нэг л уяатаа ууланд авирчвал усуд байхгүй. Тэгтэл бид нар чинь нэгэ зарим нь өөртөөхөө уяаг тасалж гүгээд, зарим нь нөгөөхөө уяаг таслаад чи хэрэггүй, чамаас одоо бид нар сална гэж ингэж. Энэ Монгол хэл гэдэг чинь бидний уяа. Тэ? Магадгүй энэ одоо хөх толб бас бидний уяа. Бидний түүх бидний уяа. Тэгэхээр түүхээ буруу бичнэ гэдэг чинь л уяагаа тасалчихж байгаа байхгүй. Тэ? Эрхчлөөний уяа байх хэвээр. Бахархлын уяа байх хэвээр. Ард түмнийхээ эрхчлөө үндэсний биеийг хөдөлгөөн хамгаалж, үндсэн хуулиа дээлхэн сахиж, ерөнхийлөгчийн үүргийг шударгаар биелүүлэхэд батлан тангаргалаа. Намбрын энхвэ. Ард түмний түүх Урта замдан зөв бурууг заавал шүү. Өмнөний мэдими үл цапчхийн өчөр алдаано тот ялгана. Дараагийн асуулт жандасаг бурхантай холбогдулж асууя гэж бодож байгаа. Таныг яг соёлыг одоо толгойлж байх үед тийм ээ соёлын сайд байх үед та хэдтэй байлаа? Би тэгэхэд 34 төгсөө. Энэ шинэ цагт хийгдсэн
баг ихний бүгд за эцсийн гэж хэлж мэдэхгүй байх. Гэхдээ түүнээс хойш Чингисийн морь төшөө хийгдсэн. Гэхдээ эднэр бол бүгд цутгамал нөө гар аргаар давтах аргаар бол хийгдээгүй юм байна л дээ. Тэгэхээр хийцийн хувьд ч гэсэн энэ бас маш их урчуудыг нэгтгэж чадсан. Муу яг нөгөө дотооддоо Монгол дарахчуудын ур ухаанаар бүтсэн гэдгээрээ бол өөр юм билээ. 1911 гэдэг үлээ 13 гэдэг үлээ тэр одоо оны үед Монголын тусгаар тогтлол сэргэлээ гэдгийг билэгдхийн тулд энэ бурхны бүтээс ингэж үздэг. 40-д онд их орны дайн, дэлхийн 2-р дайн болж байхад тэр бурхныг хайлуулж сумын хонгоо хийхээр тэр үеийн зөвлөлтөд ус барьцсан гэсэн юм. Түүхэн баримт байдаг. Тэгвэл зөвлөлтөд хадгалагдсан ч юм уу ч юм уу л одоо би тэгэхэд 92 оноос өмнө соёл урлагийн хөгжлийн хорооны тэргуун дэд дарга багт энэ асуудлыг бас хөрчилж байсан. Тэгээд явж байхад бол ерөөсөө олдохгүй байсан. Энэ бурхны тухай байж магадгүй гэсэн би ч гэсэн олдсон болохоос шиг бурхны өөрийнх нь одоо хилдэрхий нэгэн хэсэг юу ч олдоог. Шинээр бүтээе. Ахаад Монголын тусгаар тогтлыг бэлгэцсэн, төрийн билмийн нэгслийг бэлгэцсэн, эв нэгдлийг бэлгэцсэн ийм уламжлалыг бас тусгасан ийм бурхны шинээр бүтээе. Тэгээд очир тухай ажилсаруугаа бусад одоо хүмүүс ярьж байгаад за үнэхээр энэ зөв юм байна гэд шинээр бүтээсэн. Бүх Монгол даяараа ханд ба өгчээсэн. За жишээлбэл одоо Хулан хатан гэж алдарсан долгор сурунгаар дэмжсэн. Тэр хандвийн одоо арга хэмжээнд төр оролцоод өөрийнхөө эвэг бүгжийг тайлж өгчээсэн. Зөв хөдөлмөрөө хандвалж гэсэн. Би ажиллаад үгүй, би тийм олоод үгүй, би тийм судлаад үгүй, би тийм үүрээд үгүй, өргөлцөөд үгүй гэж. Тэгээд Эрдэнтийнхэн зэсийг бас ашиглая гэж ярьсан. Өөрөөр хэлбэл Монгол бүтсэн ийм бурхан. Тийм учраас бол энэ бол түүхийн том үйл явдал. Би биш өөдөө би яхаа зохион байгуулалтад оролцсон болохоос ард түмэн байна өөрөө бүтээсэн, урчууд байна өөрөө бүтээсэн, бүтээхийг хүссэн. Тэгээ төрийн одоо тусаар тогтлын бас бидний тэмдэг болсон юм бурхан. Сүүлд нь би ерөнхийдөө болцоод одоо актимис цэрэн содмгоо гэдэг хүн надад хэлж ийсэн. За энэ жанрашиг бурхан бол яхав ээ. Үнэхээр сайхан бурхан, нэгүсэнгүсэ тэлийн илэрхийл болсон бурхан. Гэхдээ Монгол бурхан бол одоо очирваа юм шүү. Очирваа бурханыгаа бүтээгээрэй гэж. Дараа нь тийж байгаа юм бүтээн үздэй гэж. Тэгээ би ерөнхийдөө тэгээд бас л одоо монголчууд бүгдээр нэгж бүтээх ёстой гэх. Тэгээд ингээд аймаг болгоноос 1-1-2-2-3-3 орчуудыг уриад. За буриадаас өвөр монголоос суртал хүмүүс ирсэн. Халимгаас суртал хүмүүс ирээд. Тэгээд манай одоо Пүрэв Батлан босод одоо лам хуврагууд энэ ажилд оролцоод. Тэгээд тэр 21 аймагаас ирсэн урчууд маань очирвааны бурхны бүтээсэн. 17 дугаар жирны усан морин жилийн намрын дунд сарын нарлаг сайхан өдөр монголчуудын язгуурын бурхан үндэсний их сахиус богд очирвааны залах ёслыг үйлдлээ. Их бурханыг залах энэхүү ёслол монголын бурхан шашинтны төв гандан дэгчлэн хийдийн тэргүн хамба чойжин цар ахлуулсан 1080 лам хуурга цугларсан юм. Урдаашан 12 метр, өргөшн 16 метр, 340 кг жинтэй богд очирвааны бурхан 19-р зуунд Монгол урчуудын гараар бүтсэн тэрл дүр төрхөөрөө залрлаа. Монгол тулхтны 100 эрхэм. Урчаар дээлгэл нэг их ярьлаа. Танигчтай нэг айхтар урчаар дээлэн өссөн мангас. Ер нь тэр дээлний дизайн нэмийг ямар хүн гаргасан байдгийг та өөрөө ном содор үзэж хагаад би ийм малхан өмсөд ингэцнэ гэдэг юм. Тэгж отохоор багвандгаа бас тийм дээл малгайтай байсан санагддгийн. Үгүй нэг тэр улс эднэр ч анзаарахгүй шүү дээ. Хүн оёол өгнө. Эний таамус гээл одоо камсарын ч юм уу туслах зөвлөх ч юм уу дизайн төрийн хувцсны дизайнер гэж байдаг юм. Тэр дээл дээл яхад соноо. Дээл ярих тул их соноо шүү дээ. Дээл бол өөрөө үнэхээр үндэсний одоо бахархуучтай хувцс юм. Тэгэхээр би бол тэр шар дээл нь байна уу, хөөх дээл нь байна уу, урт байна уу, богино байна уу хамаагүй. Монгол хүмүүс тэр дээлээ өмсөж байх хэрэгтэй. Монгол улсын төрийн тэргуун бүрт дээлээ өмсчил байх хэрэгтэй. Бид өмсчил байсан. Төр гэдэг чи юу юм бэ гэдэгт ярихад бол бас их хялбархан хэлж болж байгаа. Төрвөл одоо орс үгээр хэлэх юм бол протокол. Протокол. Тогтоосон дүрм жүр. Протокол нь л. Протокол юм бэл. Тэр нь ядар. Тэр нь өөрөө протоколдо захирагдчих хэвстэй юм бэл. Протокол нь ядар. Одоо тэр нь хэмээ одоо тэр төрийн тэргүүн ч юм уу. Протоколдо захирагдчих хэвстэй. Тогтсон. Тэгэлээ тэр би төрийн тэргүүн би мундаг юм юу юм би энийг чинь өмсөн энийг өмсөхгүй. Тэгвэл нэг тэнэг зураад хойн зурчаад ирэхэд угалчихаа зогсчих яах вэ? Айгуу тэгэн штэ. Өөрөө та барай зогсчих. Тэгээ байраа зөв өөрө халах маш их гэдэг гараа зогсчих тий. Зөв зөв.
Сайн байна уу? Өөрнө батлан хамгаалах өвнөнтэй үүргээ үр төртөө билүүлж байгаа зэвсэгчдийн нийт генерал офицер ахлагч гэрээ цэгийн алба хаагч дөрөвч байлдаж та бүхэнд Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагчийн хувьд чин сэтгэлийн мэдрэгээ дэвшүүлж цаашдын сурлах хөдөлмөрт чинь өндөр амжилт хүсч баяр хүргэе. Яагаад нийгэмд энх хоёрын дарангуйлал гэдэг үг? Яагаад тийм одоо ойлголт гарах болсын? Зарим жишээн дээр бол харамсалтай миний нэрийг барьж их ашиглаж одоо хүмүүс тодорхой асуудлуудыг шийддэг байсан юм шиг байна. Надад нэг хүн өргөл өгсөн. Би одоо Говьалтай аймгийн Бигэр сумын цэцэрлэгтийн эрхлэгчээр ажиллаж байсан хүн байгаамаа. Та ямар муха урт гартаа одоо ийм дарангуйлагч вэ гэж бичсэн байна. Шууд. Тийм. Тэгээд тэр захиаг уншаад үзсэн чинь тэр цэцэрлэгийн дарааг л ажлаас нь өөрчилсөн байгаа юм. Тэгээ судлаад энийг судлуудаа тодруулаад гисэн чинь тэр үеийн Говьалтай засаг дарга тэгээ Бигэр сумын цэцэрлэгийн дарааг л өөрчлөх шаардлага байсан юм шиг байна. Тэгээд өөрчлөхдөө тэр хүн өөрөө энэ хоёр дарга юм үүрэг өгсөн. Бид одоо энэ хоёр даргаахаа үгэнд ороод энэ ажлыг шийдэж гинэ гэд ийм одоо маягаар үндэслэлээ тайлбарлахэр чи тэр хүн чинь үгүй тэр энэ хоёр гэж ямар муухай хүн бэ гэд би хаа байсан Говьалтай аймгийн Бигэр сумын цэцэрлэгийн дарга л тэгээ тэр энэ хоёр гэж хүний л одоо даалгавраар ингэдэ ажилгүй болж штэ гэж бодож байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд нөгөө дарангуулж шидэж чинь тэндээс гарч чи. Би тэрийг л мэдхгүй. Одоо энэ завхарлаа сулаад тэгэл нэг л тэр хотод Улаанбаатар хотод тэр саарл ордонд нэг тийм хүн сууж идэм бай. Ард түмэн яг хүнийх нь мөн чанараар бидэнд юу нь мэдэх боломж муу байдаг юм байна да. Тусгай үгвээ. Энэ бүхний тодорхойлдог нэг үг бол виртуал гэж одоо ярьдаг тийм virtual гэж англиар өөрөөр хэлбэл одоо зохиомл санааны ертөнц гэж их бодтой бос ертөнц бид нэрийг хамдарч эн төр засгүй өөрийнхөө үлллийг алдаа төгтөлтөд нуухын тулд ч юм эсвэл ямар нэгэн өндөр амжилттай өөрийнхөө алдаа төгтөлтөд нуухын тулд бол учир зүггүй олон худлаа үнэн мэдгэдэхгүй мэдээллийг зориуд тараадаг. Тэгээ тэр дунд төр хүмүүс төөрч бодлж тэгэхэд үннийг олж чадхаа байдаг. Яг одоо ингээд өндөр амжилттай хэр зэрэг их вакуумжруудтай бол гэж. Их вакуумжруудна. Их вакуумжрууд. Би ч тийм байсан. Мэдээч шүү дээ. Тэр бол байна. Одоо ч гэсэн илүүд төрч тийм л байгаа. Энэ бол урданч байсан, сэдэн болгооч тийм байсан, хожимч тийм байна. Сайн санаатай бол муу санаатайгаар их вакуумжуулна шүү дээ. Тэгэхээр үнэн тэрний талд ингээд багуугаар багассаар угаад алга болж байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрөө тэр хүн тэр вакуумжилтыг сэтсэд цогтөг байх хэрэгтэй бас. Та тэр оролдлого ер нь би хийдэг бас. Хийхлээрээ их олон дайсан тавуулна шүү дээ бас. Нэг гомцсон хүн гэдэг чинь нэг вакуумыг л цогх гэж оролцсон оролдлого байхгүй юу? Хэрв тэр вакуумаас гараагүй л тэндээ байсан бол би нэг ч дайсангүй байх байсан. Нэг ч хүний гомдоохгүй ингэж болох байсан. Ягаад өнөөдөр энэ хоёрыг олон хүний гомдооч ингээл зарим хүнс гайхаад. Ягаад түү тэр вакуумаас гарах гэсэн байхгүй юу? Ягаад бол би ард түмнийхээ талд орох гэсэн байхгүй юу? Тэр учраас би тэр хана гэдэг нэг үгэл бичсэнтэй талар уйлсан блог өөрө. Тэрэн дээр би бичсэн. Яваанд явж явж ирэн заримдаа энэ төр засч нөрөө одоо төрдөг байшин болчих юм аа. Лабиринт гэдэг те. Ингээд орчдөг. Дотор нь төрчдөг. Ард түмэн гадна шуугалдаад байдаг, шуугалдаад байдаг. Нөгөө нөхөр чи ороод алга болцсон. Тийм учраас бол тэр төрдөг байшинд ороод төрч явахтаа бол тэр ханаас идэж гарч ирэхээс өөр арга байхгүй. Нэг Монгол Ардын хувьсгалт намыг махна гэсэн төвчлөлтөө улсын бүлгэд бүртгэж, улсын бүлгийн гэрчлэгээ олгосуугаа. Хоёр. Монгол Ардын хувьсгалт нам улсын бүлгэд бүртгүүлснээр Монгол улсын нутаг дэвсгэрээ улс төрийн үйл ажиллагаа явуулах эрхтэй болсныг дурдлагаа. Тэртээ тэрнгүү хувьсгал гэдэг үгийг бол нам бол авчих их өдр бол тэртээ тэрнгүү ирэх байсан. Энэ дэлхийн айлсхийд байгаа тийм ээ. Айлч нам хэрэг алга Монголд. Ерөөсөн нам хэрэг алга. Мемар яв хичнээн намтай болж байгаа яаж сүйрв тийм ээ. Чи бол үргэлж информацтай байдаг хүн. Яруу найрагч хүн бас ингэж ярих зүг. Гэтэ нөгөө талаасаа бодоход бол арчил гэдэг чинь бол нэг нэгнийхээ амьдрах орон зайг тавьж өгдөг тийм тогтолцоо. Нэг гарал үүсэлтэй 20 30 40 50 нам байна. Одоо тэр хувьсгалт гэсэн нэр нь байна уу? Ардын гэсэн нэр байна уу? Арчилсан гэсэн нэр нь байна уу, тэ? Тэр нь бол чухал биш. Хамгийн гол нам шиг нам бай гэж. Би бол миний энэ тэмцэл бол энэ намаг шинжлэх гэсэн бодол бол өнөөдөр ингээд хин нэг гомдоод ч юм уу
ингээ нэг уурлаад ухамдаад гарах гэж ч юм хийсэн ажил биш байхгүй да. Би онцгой хурлын Монгол Ардын Хосолд юм онцгой хурлын төлөөлөгчөд сонгогдчихсэн. 90 онд. Тэгээ онцгой хурл дээр ороод би тэр үед юу гэж бодчихсан бэ гэхээр бол Монгол Ардын Хосолд нам зүүн Европын орнуудын хуучин коммунист социалист намууд өөртөө өөрчлөн байгуулсантай адилхан өөрчлөлт яаж юм бэ гэж тийм саналтай байсан. За одоо өнгөрснийхөө өмнөөс уучлал гуйад тэр нам байхгүй болоо гэдгээ зарлаад. За 15 минут болно уу? 1 цаг 50 минут болно уу? Ахиж цуулгаад шин одоо намыг байгуулад цаашаа явцсан бол илүү одоо үр дүнтэй өөрчлөлт болох байсан гэж. Тэгэ тэрэн дотроо бол Монгол Ардын Хосолт нам өөрөө үжил баримтлал хамгийн гол нь солигч. Тэр нэрмэрч яхав одоо чухал ч гэсэн хамгийн гол үжил баримтлалт. Тэг үжил баримтлалын хувьд бол марксист-ленинист үжил баримтлалаас татгалзчаад өөр үжил баримтлал олж чадахгүй баах ирж хайж цаг алдсан. А би бол тэр үед бол социал демократ үжил баримтлал аваач гэж. Одооний баримтлалч аа. Тий, одоо энэ социал демократ үжил баримтлалыг авъя. Тэгэд явчаасаа гэж бодож исэн байхгүй. Тэгэд тэр онцгой хурлын төлөөлөгчийн хувьд бол намын дүрм намын үжил баримтлал бид нар батлахад бол эсрэг үргэжсэн юм. Тэгэд би бол одоо ганцаархны эсрэг үргэжсэн байхгүй зарим асуудал дээр. Тэгжээлтэд ингээд зав үжил баримтлал хөтөлбөрө батлах үг гэхээр бол за ингээд бүгдээрээ дэмж байна. За батллаа. За эсрэг үзэж байгаа төдс байгаа хүн байна уу? За байхгүй байх гэсэн чинь нэг хүн миний гараа үрсэн хас. Хөөе байна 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 байна. Тэгэ бүгдээрээ гайхаж байгаа байхгүй юу? Юу гэсэн үг хин бэ? Ямар хүн ингээд бүгдээрээ ингээд эргэж харж байгаа. Тэгэхээр тэр заалыг сони юм байлээ. Хав хар. Толгоонууд ууш тийм чинь ингээ араас нь харж байгаа юм чинь. Тэгээ цааш наашаа ингээ эргэ харахлаар ингээ цагаан нүүр болдго юм байлээ. Тэгээ тэр заал ингээ цагаан болсон байхгүй юу? Хар байсан заал ингээ цагаан болсон. Таны нүдэнд над руу харж байгаа байхгүй юу? Миний нүдэнд тийч харагдчихаг. Тэ над руу хараад бүгдээр ингээ гайхаад. Тэр 90 онд эсэргүүцчихсэн таны тэрийг сонссон бол бид өнөөдөр бас улс төрийн намуудын үзэл баримтлалын талаар ямар ойлголттой байх байсан бэ гэдэг ч бас Монголын улс төр их өөрөөр яг хасан юм шиг одоо би юу тэнд эргэлцэхгүй. Тэгээ тэр үеч нарчсан холбоо энэ нарчсан хөдөлгөөд чинь үүсэхтэй энэ нарчлалын талаарх ойлголтууд бол нэг сайн бүрдэж чадлагүй. Ерөнхийн нэг тийм давлгаан дунд л явсан юм шиг байна. Тэгээ Лени төрсөдөр хүртэл билэг тэмдэглээд талбай дээр жагсаж явах та. Тийм учраас бол бид нар энэ бүхнийг мэдээд тэгээд нэг нам нэг үйл явдлыг түүхчиж болохгүй. Нэг түүхтэй олон нам байж болно шүү дээ. Хууч нэрч манаах, шин нэрч манаах, ерөөсө бүх юм манаах. Гэтэл яаж тэр чинь яаж бүх юм нэг юмних нэг намынх байх юм бэ? Тийм биз дээ чинь. Монгол улс тэр аяар нэг намынх ч юм уу, Монгол улсын түүх нэг намынх байж болохгүй шүү дээ. Тэр утгаар арчилсан нам ч гэсэн одоо арчлын түүх тэр аяара арчилсан нам гэх юм бол тэрэн шиг утгагүй юм байхгүй. Арчилсан арчлын түүх бол Монголын ард түмний түүх, Монгол Ардын Хосолт намын түүх, бусад бүх намын түүх. Арчилсан намын түүх бол бүр ингээд хол татчих юм бол 11 оноос эхэлж бас гаргаж болно шүү дээ. 21 оноос гаргаж болно. 21 оны хувьсгалыг бол арчилсан шинж чанартай хувьсгал байсан гэж зарим нь ярьдаг. 90 оны арчилсан хувьсгал гэж ярьж байгаа тэр хувьсгал чинь бид нар ч гэсэн хийсэн байхгүй да. Тэр хувьсгал. Би одоо санаж байгаа дашны над дээр хурчлээ зохиолт ороонд. За чи англи хэлтэй юм нөхөөр. Социал демократ хөдөлгөө үүсгэхэд байна цаан чинь. Чи орно. Чи ор. Эсвэл та нар дэмж гэд надад тэр социал демократ хөдөлгөөний тунхаг бичгийг орчуулж даалгарыг дашнамга өгсөн шүү дээ. Тэгээ би зохиолч дараан дээрээ сууж хагаад тэр тунхаг бичгийг англиар орчуулж байгаа. Тэгэхээр бид нар бас байгуулсан байхгүй дээ нарчилсан хувьсгалыг. Одоо Монгол Ардын Хосолтой минь гişүүд мөртлөө тэр бичгийг орчуулж өгөө гэж юм уу? Тэр үнэхээр их үнэн сони ахил. Үнэн сони ихэлсэн гэдэг. Тэгэхээр нэг одоо арчилсан нам нөөрэ хувьчилж аваад л тийм эсвэл нэг 2-3 хараацаа хувьчилж аваад байгаа бол буруу гэж. Бүр нэн сүлийн үед таны тэр үед эсэргүүцсэн сэдв яригдах болсон. Энэ юу вэ гэхээр Монгол орнд бол чинь Монгол ардын нам 21 оны хувьсгалыг өмчлөх гээд байна. Аа арчилсан нам болоод 90 оны хувьсгалыг өмчлөх гээд. Энэ үгүй юм аа. Энэ бол дэлхийн түүхэн он цаг үйл явдал түүнийг нөхцөлдүүлсэн юм аа. Тэгэхээр энийг болоод бүгдээрээ энийг болоод цоошин улс төрийн үзэл баримтлалтай намууд гээд үзэл баримтлалаа шинээр тогтоогод эрүүл үзэл баримтлалын өрсөлдөөнд одоо яг мэрсэр хүмүүс дуграх болсон байхгүй. Одоо бол өнөөдөр арчилсан намын бусад одоо намын үнэлцүүл байхгүй болохоор өөрийн ирэхгүй хоёр хүн үнэтэй зүйл бий болсон гэж түрэн би хэлжсэн. Алган тушаал мөнгө хоёр гэж бодсон юм. За. Тэгээ байгууллаа. Тэгээ байгууллаа. Тэгсэн чинь одоо хамгийн наад захын жишээ бол за энэ хоёрыг
улсын хурлын гишүүн болгож болохгүй гэж шийд гаргачихж байгаа. Хэн гаргаж байгаа? Сонгуулийн ерөнхий ороо. Аа за. Яагаад болдгоо юм гэсэн чинь мэдлэг боловсруулна хөрөхгүй. Тэгээ хасаа хийсэн шүү дээ. Би ерөнхий хэрэгчээр ажиллаж байхдаа миний мэдлэг боловсруулалт хүрээлсэн тий? Хууль бариад лсэн. Ерөнхий сайд дээр ажиллахдаа болоо лсэн. Их хөрийн асуудлыг шийдэж яхад болоо лсэн. Холын бодлоготой биш юм бид зөвхөн их хурлын гишүүн болохгүй гэдгээсээ гадна энийг шоронд хийнэ. Тийм учраас их хурлын гишүүн болчихвол дархлаа тавуулчихна. Тийм учраас бол энэ нөхрийг бол одоо шоронд их төлгөөгөө боловсруулсан. Хэрэгжүүлэх ёстой байсан учраас мэдлэг боловсруулах нь хөрөхгүй гэдэг нэрийдлээр авч яад сүйд нь тэгээд тэр дархлааг алга болгож байгаа. Тэгээд шоронд хийсэн. Өөрийн чинь ерөнхийлөгч байх үед нь би нэг санд ярилцлага өгөөд энэ хоёр бол оюунлаг ерөнхийлөгч мөн. Ганцхан алдаа нь хүн таньдгүй юм гэдэг үчиж. Одоосоо би хүн таньдгүй байхгүй. Хүн таньдаг хүн байдаг гэж боддгоо байхгүй. Хүн таньдаг хүн гэж ерөөсөө байх. Бүгдээрээ алдна. Алдаа даваагаас салж гээ. Ер нь найз гэдэг чинь эцээцдэв шүү дээ. Жохоо ирэх юм бол урагчлах байхгүй гэдэг. Тэгэхээр монголчуудаа одоо хараад хэлэх байх. Ерөөсөө битээ. Би ч айж юм алах. Ерөөсөө битээ. Энэ альгархуу тань айж байна. Энэ чинь энэ олон цагдаа гэж хэлж байгаа чинь үнэн хэрэг дээр эдгээр айж байгаа байхгүй юу? Аимсаа гоцгнуулаад гэл нэг айхт руу гарсан л да. Яриад байх ч юм биш. Тэр юу нь яг юу болоод өнгөрвөө гэдэг шиг юу болсон юм бэ? Нөгөө таны шүүх хурлыг дамжуулсан шүү дээ. Тэгээд тэр уншиж байгаа зүйл таныг буруутгагдсан зүйл. Ста нөгөө нэг таны чинь улс төрийн том хэрэгтэн болоод гараад ирэх юм болов гэж бодсон чинь нам ном зөөсөн ч гэлөө нэг тийм юм болоод өнгөрөхөд сэтгэл хаосрох шиг л болж исэн л да. Юу болоод өнгөрөө? Тэр яг юу болсон юм? Дээрээс дундаас доороос юм яг юм багийн бичсэн зохиолоор намайг хэлмэгдүүлсэн үйл ажиллагаа болсон. Маш товч хэл юм бол. Угаасаа тэр шүүх хурлч нөрөө нээлттэй болсон учраас хүмүүс ойлгосон байхгүй юу? Тэр хаалтаа хурл болсон бол дээрээс таймер их юм бидэд дууцсан юм байна лээ. Тэр арт бол одоо юунд буруутгаад байгаа юм бэ гэдэг юм сонсчод заяачтай аячтай ийм юмд буруутгч яадаг тэгээд одоо ингэж баримтжилж яадаг энэ бол арай л дэндүү байна энэ бол цэвэр хэлмэгдүүлдэг юм байна гэдгийг бол ойлгосон. А тэгээд энийг бол олон улсын байгууллагуудаас харсан байдаг юм шиг байна лээ. Тэгээд сүүлд ингэж харж яхад бол олон улсын тэр Amnesty International хүний эрхтэй холбоотой байгууллагууд төр өөрийнхөө сайтанд дээр тэгж бичсэн байлээ. Ингээд энх хоёрыг бол тэр үеийн одоо тухайн үед энх хоёр ерөнхийдөө байх үед нь Монголд байсан авилгалттай холбогдуулж шийтгэлээ гэж. Өөрийг нь авилгалттай холбоотой гэж хэлж чадахгүй байх. Үнэхээр би үннийг л ард түмэнд хэлэх. Энийн үнэн битүү байгаа байхгүй юу? Аа. Битүү үнний тухай сэжүүрийн цулсан ард түмэн ойлгогоо гэж энэ нэвтрүүлгийг хийж байгаа хаа гэж би бодож байна. Аа. Тийм ээ. Энэ битүү байгаа юм нэ. Барьж байгаач зөв юм уу? Орж байгаач буруу тайм уу? Зүгээр аль нь ойлгогдгоо? Нэг хүн тэнд хатаад байдаг, шорон татаад байдаг, дахиад яллаад байдаг. Элмэгдлийн үед л өгсөн хүнд буудан өгчөөсөн гэж байгаа. Өгсөн хүнд буудан алах ял нэмж өгдөг. Энэ хүн өөрийн яг юу хийсэн бэ? Ном зөөсөн. Уу юу ном зөөсөн? Ямар ном зөөсөн юм бэ? Төрийн байгуулга их эзэн Бог Чингис хааны байгуулсан Монголын эзэнт гүрний 800 жилийн ойгоор ном гаргаад тэгээ тэрийг онгоцоор зөгөөд авчираад бэлэг болгоод өгсөн юм биш. Их хоёр гэж хүн тэндээс нэгч төрөг өөр аваагүй уян хоёр гэж хой хүнийс ном биш. Товчхоо ярих юм бол би ерөнхийдөө тэр ажиллаж явах үедээ төр засгийн тэргүүнүүдэд хандаж захиа өгчээ. Манай Чингис хааны тухай Монгол эзэнт гүрний тухай та юу гэж боддог юм бэ? Тэр талаараа санал хэлээч гэж Чингис хааныг эргээр дүгнсэн. За эзэнт гүрнийг эргээр дүгнсэн. Ийм захидлуудын цуглуулга байхгүй да. Гэхдээ яг үнэндээ нэг амьдрал дээр бол тэр онгоцны капитан, тэр онгоцны ахлагч хүртэл мэдхгүй нэг хайрцаг, жимс зөөх тохиолдол байдаг л байна. Энд чи нэг амьдрал штэ гэдэг шиг. Би энэгээрээ муу юм хөгжөөсөө амьдрал штэ гэж хэлэх гэж байгаа юм биш л дээ. Гэхдээ та зөөцсөн байсан ч даанчтай гэж тэр үед Монголын олон иргэд бодсон. За тэгээ нэг ТВ-с гэдэг нэг асуудлыг хонот хөрөмжийн асуудлыг ярьсан, өөрт нь билгэлсэн зүйлийг ингэж одоо бүдний шашнаа сурталчлах маягаар байгуулад энэ нь одоо ингээд эргээд олон түмэн төлөөлөгч юм телевиз боллоо гэдгийг бол ойлгосон байх. За тэгээд тэр нэг өргөө зочд буудлыг айл байгаа. Тэр өргөө зочд буудлын нь бол угаасаа надтай ч холбоотой асууд биш байхгүй юу? Хотын өмчийг бол
100 хэдэн төгрөгийн хэдэн сая төгрөгийн үнэтэй байсан өмчийг 400 гаруй сая болгож үнэлж хотын өмчийг 3 дахин үнэлээд баталгааж үзсэн юм бол хотын үнийг өмчийг өргөдүүлсэн, хямдруулсан эдсэн гэдэг аахгүй юу. Нэгдүгээр над толбоогүй, хоёрдугаар тэр цаад үйл ажиллагааг шалгахад бол тийм юм ерөөсө болоогүй байдаг. Гэхдээ тэр улсуучийн энэ гүтгэж байгаа, гүзэрж байгаа улсууч бас тэний юмнууд байхгүй шүү дээ. Эдгээр ямарваа нэгэн баримт жижигч улсын юмнаас эдсэн юмар өөрчлөн л одоо оролдож байж болно шүү дээ. Жишээлбэл тэр нурсан байшингийн газрыг за нэгдүгээрт би тэрэнд оролцсон. Гэхдээ манай дүүгийн компани оролцсон гэдэг утгаар дүүгийн компани оролцсон учраас үл энхээр холбоотой гэж шууд холбочиж байгаа юм. Ах дүү хоёрыг нэг субъект болгож тооцоод тэгээд ял үүрүүлдэг цагчин тэр стайлны үе байхгүй юу. Тэгээд нурсан байшны доорх газрыг авснараа улсад маш их хохирол учруулсан байна гэж. Тэгээд би олон юм нөшлгөө тэр газрын гишлэг хаана байгаа юм бэ гэдээ асуусан л дээ би шүүхрэл дээр. Тэр газрын гишлэг хаана байгаа вэ гэж. Хотын нэр дээр байгаа шүү дээ. Гэхдээ тэгээд Улаанбаатар хотын нэр дээр газрын гишлэгэ байгаа бол тэр нурсан байшингийн доотх газрын гишлэгэ байгаа бол ягаад энх хоёр тэрийг авцсан гэж та нар үздэг юм бэ? Ягаад их туй авцсан гэж үздэг юм бэ? Аваагүй шүү дээ гишлэгийн газар байгаа шүү дээ. Авах чинь яаш юм? Ийм маягаар л би одоо буруутаад байгаа хүн байхгүй юу? Тийм учраас бол би одоо өөрийгөө хэлэхдээ бол ард түмнээ яг ийм асуудал намайг буруутаж байгааг би хэлмэгдэл гэж үзэж байна. Үнэхээр тэр газрын гэрчлэг нь өгөөдөөхөө тэр газрын гэрчлэг нь инх хоёр идэг хүний нэр дээр гарцсан байсан бол за дүүр ширэг би тэр ялын үрийл да. Буруу тэл да. Тэр шоронд нь явъя л да. Буруу зөв чи үннийн олоо л дэлгэл тавьчих л да. Инх хоёрын идсэн байдаг юм л да. Тавиал дээр нэг л эдлэг энэ хүн чи хийсэн юм аа бол би эдлэн гэж биш. Буруугаа бол эдлэн буруугийнхаа гэтэл үнэн зөвийг олтлоо ийм хугацаанд хүн хүнийг үржих Монгол хэдүүлээ үлээ. Тэр тусмаа оюуны гарц гэдэг бол хүний гарцнаас том шүү. Гэвч чи зүгээр бодоод үүсгэхэд хүртэл бичгийн хүртлийн чинь их хэр төвшөөгөө гэдэг нь бол ойлгомжтой байна шүү дээ. Ягаад ингэж байгааг вэ? Ягаад одоо энэ харамсалтай бүгдээрээ тэр их хул хялтай байгалын хүмүүс бол нэг л тодод нэмтэл тэндээс дээрээс тэгээд чи дээрээс тэгээд чи тэгэл ингэж өөртөө хилдэг байхгүй. Яг нэг нүгээр хэд бол дээрээс тэгээд тал өргсөн. Уучлаарай. Одоо бид яаж чадахгүй байна. Би ажилгүй болох гээд байна. Тэгээд инквайрийн дотор байдгийн шинж байдгийг миний маш хүнд итгэдэг шинж. Тэр нь юу вэ гэх юм бол хизээд ч ямар ч үедээ нэг анзаараа байдаг. Бүр анх бид хоёр танилцахад ямар инквайр байсан, ямар яриа хөөрөлтэй яаж би явж авч ирсэн. Дараа нь улс төрч, дараа нь ингээд төрийн дээд албан тушаалууд яг л тэр инквайр. Дараа нь хилмигдл үзлээ шоронд орлоо, шоронд орсон ч яг л тэр инквайр. Ярээс өөрчлөгдөөг. Хүн жаргаж явж байхад сайхан инээх, сайхан үг хэлэх, их сайхан ааштай авах бол хинч чадах зүйл юм шиг байна. Тэгэхээр нэг тийм хүн дүйэл хүний мөн чанарыг жинхэнэ утгаар нь хариултыг өгдөг юм шиг. Та хэр нийцчихсэн? Өсөлтөнд зарласан. Би үл яг тэр үед хэлж үзсэн үг. Би 21 хоног ямар ч юм төвчин. Би хуура өсөлтөнгөө 21 хоног бол би заавал төвчин. За тэгээ тэрний цаана өөхөө өөхгүй юу? Тэр бол надад нэг сонирхолтой биш. Тэг хамгийн гол нь тэр сэтгэл. Би үнний юмны төлөө тэмтэж байгаа шүү гэдэг сэтгэл юм байл. Үнний юмны төлөө тэмтэж байгаа цагтур хүн тэр бүхний давх юм байл. Сэтгэл шархирал оо зүрх ориолал юм уу те үйлэл. Тэгээд тэр үедээ баг битэхгүй ээ тэгээд. Ерөөсөл ганц хайж байгаа нь нөхөр алдчих бас л айжсэн. Босод бүх юм хамаагүй. Би алдчих байгаа юм шиг санагдчихсэн. Тэгээд тэр нь бол хамгийн аимшигтай байсан. Тэгээд цаг минут секунд дотор мэлгэ нөхөр алдчих байгаа юм шиг санагдаад. Тэг манай гэр их бас жоохон санаа зовж байсан да энэ яг үхэхэр шидчихэд аяа хүн энэ ч одоо юу гэсэн үг вэ гэдэг. Тэгээд хөрхөө цолон байна санаа зовж ирээд ээж маань бас жоохон бухимдаад өөрөө жоохон хямраад тэгэл гол нь одоо хүүхэд бат чугаар ус хямраад одоо манай энэ баг охин энэ жил там хямраад тэгээд энэ одоо өсөглөнгөө болооч хийж хэлсэн л надад. Тэгээд би бол одоо тэр үед бол гэр ихэнд дэвжүүлж байсан хөл энэ бол шудар ёс төлөө тэмцэж байгаа учраас би одоо эхнийхээ хүнд орохгүй ээжийнхээ шүгэнд орохгүй охин маань өргөлттэй байна. Гэхдээ би энэ бүхний давна. Энэ бол бас л одоо сорилт. Тэм учраас бол би энэ өсөлтөндөө дуусах нэг үр дүн төрнэ. Тэгээ 21 хоногоос би 21 хоног харья. 21 хоног бол ямар ч юм би энэ хүрэн. Тэгээд үгүй чи үхэн штэ, үхэн штэ чи үхэн. Өөрийнхөө тэр тэмцэлтэй хурцлагдаад тэгээд тэр үхлийгч тоохгүй айхгүй юунаас ч айхгүй байдал руу орж ирсэн л тэгээд аим шиг санагдчихсэн. Би тэ техникийн хүний хувьд бол ойлгож ирсэн. Буугаад ук хүлээ хийгүү хэрэгэ хүлээ гэж би хэлж чадахгүй. Тэгсэн мөртлөө бас амьд байлгамаар байна шүү дээ. Хүүхдүүдтэй эцгийн байлгамаар байна шүү дээ. Ав хэцүү байсан л энэ дунд.
Тэгээд юм бичээл, өргөдөл бичээл, шүүх юм бичээл. Эсвэл бичиг мичиг танихтай байцсан гэдэг. Шал амар амар гэсэн чинь бичээл. Зогсоо зүг юм бичээл суддаг гэсэн шүү дээ. Тэгэл тэрийг хурааж аваад өөхгүй. Энийг дамжуулч хараа л тэр замаас наваад өөхгүй. Чи бараг сүүлийнх нь бичиг юм болов уу мэдэж шүү дээ. Амар амар. Яа бурхан минь тэгэл явчаагүй нь л бас тэр явуулна гэж бодож ирсэн байлээ. Тэсүүлэн байрга ядал ядгатаа ус уучаач ядгатаа ус охноо явд ирсэн. Охноо оруулах гэсэн чинь оруулахгүй охноороо гуйхгүй. Өөр ямар ч арга байхгүй юм чинь охноороо гуйхгүй ус уучаач ядгатаа гэд. Тэсэн жинкээр айгуу тийм айгуу тийм юутай болцсаа бүхэндөө тэр чинь нөгөө тархин даавж хардж эхэлж байхгүй юу. Тэгэл эмчлэр битүү хурлаар. Тэгээ ус уухлаар л дүрс хийгээл эс уурлуулж яг уурлахаар нөгөө юу нь харавчгаад байхгүй юу. Тэгээ охныг оруулахгүй гэд. Тэлэр нь би охноор нь юм бичүүлээд Аава та бити үхэчээ гэд охноороо бичүүлэхгүй юу? Аава би тань тайртаа та бити үхэлдэй гэж тий. Ус уучлаа гэх гээд. Тий. Тэгээ тэрийг л охноороо бичүүлэх гэ. Тэгээд оруулах гэсэн чи тэрийг оруулахгүй. Сүүгэн шийдэг гүцэх ерхий газрын дараг ганхуу танаа өргөд гарах учраас хөөгхөн хувьд би аавыгаа нэг харьяал гэж бодсон. Би аавга хамгийн сүүлд дахиад л хэвтээ хүнээж дамжлуулан хоёр дахь харлаа өчгдөр. Хэрэг дээр амиараа динжин тавьсан аавныхаа цорог төвчээрээр бархаж байгаа байл гисэн юм. Намайг автай минь уулзаж өгөөч. Өргөдөл гаргасан. Инхварийн бат шугар. Та тэр одоо хилмигдүүлэлт гэж таны хэлж байгаагаар те та бүгдийн үзэж байгаагаар тэр үед одоо тухайн үеийн хууль зүйн сайдад та мессеж явуулсан байдаг юм байлээ гар утснаасаа одоо юу тарина хүн одоо тийм л үүлийн үрэ мэддэг шүү дээ гэсэн утгыг би маш тод санаж байна. Тэгэж битсэн тэгээ тэр битсэн даруйдаа бол олон нийтийн хэрэгслэр шууд цацгдсан л да над руу одоо энх хоёр гэдэг хүний авга ингэж бичиж байна. Ийм юм над руу бичиж гин гэж цацагдчихсэн хүн хүн өөр өөр хараа хүлээж авч исэн байх. Ахаал би энэ дээр энэ хилмигцэн энэ хилмигдүүлсэн гэхээсээ илүүтэй Монгол эмэгтэй хүн тэгэл байсан. Хинч байсан, тийм юм бичгөөсөн. Яг би тэр мессеж бичснээ зөв үлдээл гэж бодохгүй байгаа юм аа миний хувьд. Тэрийг бол би өөрийгөө буруушааж байгаа. Энэ бол зөв зөвт юм биш ээ. Тэр би аргагүй инквайри би юм уу? Тэгээд ингээд охин хавьчихдаг шаналаад байгаа байхгүй юу? Тэг хүүхдийнхээ шаналж байгааг хараад заримтай хөөрн гэж барьц олддаг юм байлээ. Тэгэд нэг эмэлгээс очиад ирсэн чинь ингээд охин ингээд нэг шаналцсан. Тэр шаналгаанууд бидний жил шахуул өргөлж хийж байгаа шүү дээ. Тэгэл дахиад ингээд миний нүдрэнг ингээд тосож орж ирэнгүүт миний нүрийг ингээд тосож харж байгаа юм. Ямар мэдээтэй ирэх нүг гэд байгаан. Тэгээд сүлд ингээд хурж ирэл намайг хотлоо ярьж байгаа юм бол аа яаж юм гэл байгаа юм нөхө. Үнэн биз гэл те. Тэгээд сүлд ингээд миний нүдрэнг ингээд тосож харж байгаа. Аа өөхгүй юу? Амьд үлдэхүү гэл те. Эцэлх. Ярээс дандаа тэгж асуудаг байхгүй юу? Байнга ийм байдлаа хөөхөд. Чи ярээс тэгэл дандаа амьд үлдэхүү гэж. Амьд үлдэхүү ө Тэг ингээд шаналгаад тэгээд би яг тэр үед ингээд бас тэний өмнө бас айгүй манай ахын махны айгүй шаналсан юм аа. Тэг тэрийн нэг характер тодорхой ярмааргүй юм л та бас заавал хүмүүс ч гэсэн тий хүний бяцхан өөр яаж шаналж байгааг сонсох нь гоёч биш байх тий. Нэгэнд давцсан зүйлийг гэж өнгөрсөн шүү. Тэг би тэр үед айгүй байрцалтад дааж тий тий. Ой тэмүүжинч өөрөө 2-3 жил хүүхдүүдтэй байсан. Яг ч юм тэр үед ганцхан тэмүүжинч буруутай байсан юм уу? Тэр чи өөрөө л ингэж нээсэн л бүлэг хилмэгдүүлдээс яагаад заавал тэмүүжинг сонгосон юм мэдэхгүй. Яг таага шорон морон гэж чин тэмүүж ярьдаг бол хорон л гэж бодоод тэгээд би мессеж бичсэн юм аа. Яг хин нэг миний охиныг өрөвдөхгүй юм уу? Бүгдээрээ хүүхдүүдтэй шүү дээ. Та нар өрөвдөөчдөө л гэсэн л одоо ингэж байцаалцсан л дээ хин сэтгэл байсан баг. Тэгээд ер нь бол энэ бол зөв биш л дээ. Гэж би боддөг юм. Ингээд мессеж бичих. Зүгээр тэр үед яг тэгээд барьцалцсан. Нэг юм салаа авч ид нар гаргасан үзэгдэл гарсан тий та хүнд үед. Тэр нэг талаасаа таны тухай нийгэмд маш эвгүй тийм мэдээлэл дэндүү их үед бол зөвхөн тэр үчлэл гараадсэн. Өмнө нь та яагаад тэгсэн гэдэг нь гараагүй нээрэл дарангуулчих хүн байсан юм байна. Тэгээд нэг гар ургагаа зогнуулж байгааг нь хараарай. Хүн тэгээд авчмаар. Хуцвач юм аа. Тийм тэр үсэх болгоч. Тэгэхээр тийм үсэрч байгаа ч. Яаж чадахгүй байгаа юм. Салаач үсвэснээс уучлах үүжин. Аа тэгвэл ямар байдалд байсан бэ гэдгийг бодоход бол за энэ уучлах үүч хэрэг байсан юм да гэж хүмүүс бодож магадгүй. Тэгэхээр ямар үед байсан бэ гэхээр би нөгөө
энэ хэрэгмэдүүлтийг эсэргүүцээд үсгэлэн зарлцсан байсан. Тэгээ хуурай үсгэлэн зарлцсан нэгч тусал ус аманда хилэн дээрээ тавьж үзээгүй. Тэгээд нэлийн одоо ядарсан юм үед шүүн шидэр бий байгуулгынхаа хууль хяналтынхаа тэр үед бол хүчээр нөмө хооллох тийм гарамж явна гэж ингэж оролцсон. За тэрийг одоо жоохон бүдүүлэгдээ юм гэхдээ яг одоо хүмүүс мэдчих хэвээр гэдэг утгаар би ярил л да. Тэр нь юу гэхээр бол ингээд ийм урт одоо ямар нэгэн ийм хуванцар суурин дээр тос тижэл гэж агуулсан ийм савнд тос тижэл хийгээ. Тэгээд одоо жоохон бүдүүлгэл ярьж байгаа шүү. Тэр хошногоор нь чихэж өөр тухайн хүнийг бол орон дээр одоо ингэж хөвтүүлээд хүчээр ингэж хөл гар ирэв гэж боогод. Тэгээд бүсээр нь тэрийг чихэж тэр тос тижэлийг дотор нь одоо оруулж асгах. Тэгээд буцаад тэрийгэ татж гаргаж ирэх. Тэгс нэрээ одоо хүчээр хоолц гэж үрчих. Нөгөө буузыг ингээд өгөөд өнөртүүлээд тахлаэр идэхгүй шүү дээ. Тэгэхээр эн чинь одоо амаар нь биш бүсээр нь. Тэгэхээр амаараа бол хүн өөрөө хоол идэх юм байна. Тэг амар нь ингэж. Тэгэхээр бүсээр нь бол хүчээр хоол идэх юм байна шүү дээ. Тэгэхээр миний бүсээр л одоо хүчээр хоол идэх гэсэн байхгүй юу. Энэ бол олон улсд бол одоо хамгийн одоо бүтүүл гарах гэж ингэж үздэг. Хүний эрхийг зөрчиж байгаа арга гэж үздэг. Би энийг эсэргүүцээ. Тэгэ ч хүчээр хийх гэдэг тахлаар би аргагүй өрхөнд бүхэн дээр нэг олон хоног ус уухгүй хоол идэхгүй байхдаа чинь хүний хоолоос хөөгөөд тэгээд тэр болгон ярьж чадхаа яж чадах. Ингээ хилч нөр ингээ хатаад жимих болцоог болчихож байгаа. Хагас юм ангаас амт болчихож байгаа. Хуураа одоо хоолоо хилтэй очиж ярьж чадхаа байгаа. Тэгээ би одоо тайлбарлаад гэдэг. Бас яг тэр муучсан нэг тайлбарлах гэж оролдож байхгүй шөнг одоо хоолоогоор. Тэгээ тэр бүхэн маань одоо ерөөсө хүчгүй болоо. Тэгээд ерөөсө таныг заавал одоо ингэ нэгэ тахлаар нь би эсэргүүцээд та нар одоо алуурчид, ярахчид өөр хүмүүс өгсөн даалгаврыг биелүүлэгчид гих зэрэгэд тэдрийг одоо тэгж хэлэхээс аргагүй болчихоо. Тэг хилээд хилээд нэмрэгүү. Тэгэхээр нь одоо түлхэх, эсэргүүцэх. Тэгээ одоо хүнд одоо үлдсэн л одоо хурван гарнд үлдчихэж байгаа байхгүй. Дохоо цангаа. Тий, дохоо цангаа л үлдчихэж байгаа байхгүй. Одоо ямар хилээ гаргаж, эсвэл хилээ гаргаж болно. Эсвэл салаавч үзүүлж болно. Эсвэл одоо нулимж болно. Тэгээ нулимх нулимч надад одоо нулимх шүлж байхгүй. Тэ? Тэгээд одоо дусаах нулимч байхгүй. Тэгээ одоо хоёр гар л үлдчихэж байгаа. Тэгээ одоо тэрийгээрээ салаавчсан. Би бол одоо урд нь хинч салаавч үзүүлж үзээгүй. Тэгтээ одоо тийм байдал тоо. Тэрийг харамсалтай нь одоо юу гэдэг юм бичиж яваад тэр дотоод бичлэг бол 24 цагийн бичлэг байгаа шүү дээ. Тэр дотоод бичлэгийнхэн зүйлийг бол уг нь тэр хууль хяналтын байгууллагууд тгийж ард түмэнд үзүүлэх ёсгүй. Тийм л юм болсон. Тэгээ одоо би бол юу гэдэг юм өөрийгөө зөвтөх юм алга. Тэр асуудыг зогсоохолч хол байсан. Тэр зогсоох, тэр зогссон. Тэр хийгээгүй. Шуткийн чинь өөрөө бас өөрийгөө би өнөөдөр ч гэсэн ингэж ярьж байгаа ч надад айгүй хүн шидвэ шүү дээ чинь. Амьсгал. Тэрийг би бас ярьж байгаа байхгүй. Тэгэхээр би ингэж ярихтаа бол ингэж Имос давтчих юм бол энийгээ дүүрэн одоо нус төлөмс. Аач. Та би дондис өчөөд. Та таа. Хоёр талаас хүн хаачихгүй ба хаавал зүгээр шүү. Хоёр талаас хүн санаа. Хаачихгүй чочд. Орой явдаг байж юу? Шинэ үү? Бинэр. Та дээ үүдээр гарахтаа хажилтцгээс очих юм. Үндэн дээр сонгоо байж магадгүй. Хилмэдүүлт гэсэн сэдвийг би нэрээ судалж ирсэн юм. Тэгэд ингээ харахад яг нэг юм. Яг нэг ерөөсөө яг л жор байдгийг хилмэдүүлт яг тэр жороор л болж ирсэн л дээ. Би харж байсан. Аа ингээд ингээд хийж байгаа дараа нь ч баг ингээ юм байна. Одоо ингээ юм байна. Бүх юм ойлгомжтой байсан. А зүгээр л энэ үед бол би нөхөртэй ихтэлтэй байсан. Миний нөхөр л хизээж иймэрхүү юмд бол нугарахгүй, хугарахгүй. Тэг бардам гарч ирнэ. Би ч гэсэндээ бас л хажууд нь эсвэл инквайри их нэрчгэл байх юмсан л гэж бодож байсан. А тэгэд мэдээж нөхрөө амьд үлдээ. Тэгтээ ямар ч хамаагүй үнцээр биш ээ. Тэг одоо нэг ярдэж амтэн болоол те. Одоо ингэ бич ихтэйхэн ингээл арчаага алдаал те. Тэгэл мөлхөөл гуйгаал үгүй хэзээ ч үгүй. Ягаад цаавал 600 цагдаа дайчилж хүнийг гутлын өмсөхгүй чирж явдаг юм. Тэр чинь гутлын өмсгэж болно биз дээ энэ чинь. За та тэгвэл гутлаа өмсчихөө. Би гэртээ гуталтайгаа байдгүй байхгүй да. Зөвхөн өмсөлтөйгөө л байдгүй байхгүй. Эсвэл таавчгтайгаа гэртээ байдгүй байхгүй юу? Тэгээ гэртээ байгаа юм чинь би ямар айлд байсан биш.
Тэгээ айлаас ямаг намайг авч явж байгаа байж. Таныг дуудаад ахад эрэгүүлж байгаа юм билээ л дээ. Оч очхой тухайн асууд дээр бол миний эсрэг миний тухай мэдгэл авах гэдэг аахгүй юу. Тэгээ үндсэн хуулинд бол хүн өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх хэрэгтэй гэж бичсэн байгаа аахгүй. Тэгэхээр намайг үгүй та хурчир. Та өөрийнхөө тухай ярьж өг гэдэг аахгүй. Би нэг удаа ярьсан. Тэрнээс илүү ярьж чадахгүй байна. Би одоо нэг удаа ярьсан шүү дээ. Одоо мөрдөн бацаач ирээд надаас асуутсан. Би бүх юмд хариултсан. Одоо над тулгаж байгаа асуулаас хин ч хохироогүй байхгүй. Хот хохироогүй. Ус хохироогүй. Хин ч хохироогүй. Чин ямар нэгэн гемт хэрэг чинь хохирогчтой байж гемт хэрэг болдог байхгүй. Их Монголын их цаазад үчиг тэ. Урууж өөр хүмүүнд одоо өөр хаанд юм урууж ятсан хүний цаазал. Урвсан хүнийг авсан хааныг цаазал гэж байгаа. Их цааз. Тэгэхээр бол урвсныг авсан хүн өөрөө урвсан хүн гээд хоёлоо ялтай байх нь тийм байх тийм. Гэтэл урвсныг авсан улс ялгүй байдаг. Өөрөө тэр болгон улс төрийн сорьтгуулж уншааг байх. Би зөвхөн нэг ярилцлагандаа хэлсэн одоо нэг тийм үг орсон юм аа жоохон бүдүүлгэл өвөлтэй. Тэгэхдээ яг л өөрөө чинь бүкс толоогч гэж. Тийм. Би бол одоо энэ бүкс толоогч гэж бүр мэрэгжил болсон байна манад. А? Нямдорч уу? Гэхдээ нямдорч энэ бүхнийг хийсэн шүү дээ. Ард нь энэ чинь анханасаа зохион байгуулсан хүн нөхгүй нямдорч шүү дээ. Анханаас бүр тэгж хэлэх юм бол Тэмүүжингийн үед биш нямдарчийн үед юм бөх юм. Тэгэхэд инквайри 12 оны 4 сар 13-нд авч явахад хууль зүйн сайд хэн байсан? Нямдарч байсан шүү дээ. Сагдаагийн дарга сандаг очир байсан. Их хурлын дарга Дэмбрэл байсан. Ерөнхий сайд Сүв хатуулт байсан шүү дээ. Хин элбэд орж алчих байсан. Ална гэж шийдсэн байсан бэлээ. Тэг банг юм уцсан байхгүй юу? Элбэд орж руу. Нүби банг юм инквайри руу хин элбэд орж уцтаад би инквайри бинт санаа зовж байгаа шүү. Би энийг анхааруулж ишээ гэдэг туцааш ичсэн гэсэн. Амар ууртай байсан гэсэн юм уу? Таа ууш. Үгүй үгүй, намайг юу хүлээж авч харагдаач. Эсвэл хүлээж өгөө. Бангийн муу утас таад маргааш нь яасан байхгүй юу? Тэхэс биш алчих байсан юм билээ. Энэ ална гэж хийдсэн байсан юм. Би ерөнхийдөө байхдаа ямар ч ач холбогдлыг итгэмжлэн хүлээгээгүй байхгүй. Би Монгол улсыг итгэмжлэн хүлээсэн байхгүй юу? Монгол улсыг би бүрэн бүтэн буцааж өгсөн байхгүй юу? Хэл нь баталгаатай. Тэ? Сургууль соёл нь ажиллаж байгаа хүүхдээ хоол төсөнд хэрэгжсэн. Өөр шийдэгдсэн. Мянган төсөлтийн сангийн мөнгө ороод ирсэн. Газар хувьчлагдчихсан. Төрийн боловсрол хүчний бодлого, төрийн албаны зөвлөлийн хууль эрх зүйн орчин бүрдсэн. Үндэсний хөгжлийн цогц бодлого гарчсан. Нэг л юм аяга чанга барьжсэн. Батчуурыг те хүүхдүүд эдгээр чинь хүүхд юм чинь өсөрхөд ийм байхтай яадаг юм бэ гэх нэг юм гээд зуулттай ч юм шиг нэг юм сонир болчиход ирсэн байхгүй юу? Төгөөлөхгүй л байх. Ярээс гол нь л төгөөлөхгүй. Надад хамгийн гоё гол тэмцэжсэн юм бол хүүхдүүдтэй нөгөө зөөл нь хүнлэг сэтгэлийн л ингээд өвдөхгүй. Гол нь тэр. Ер нь хүүхдүүдийн хүмүүжлэлтэй би хамгийн гол нь хүнлэг байх гэдэг талаас нь боддог байхгүй юу? Хүнлэг хүн чинь ядартаа зовдггүй байхгүй юу? Тэр бурхан чи хаа байв гэж хүртэл маш хурддаг ч гэсэн. Миний хөө бурхан байгааг үсэл инээс дор гарсан байлгүй. Аав чинь бурхны хүчээр аяг бол ингээд өөрөө бурхны дотор бодож байгаа шүтлэгтэй учраас амьд үлдсэн шүү дээ. Битээдэг битээдэг гэж. Хотын шүүх хурал дээр би өөрөө ороод өөрийнхөө тухай тайлбарлахыг нам оруулахгүй шүү дээ. Таны өмгөөр ч орол болоо. Бичний өмгөөрч миний тухай асуудлыг өмгөөлж ярина гэдэг нь ойлгомжтой болж шүү дээ. Өөрөө өөрийнхөө тухай ярихаас илүү одоо хинч ярьж чадахгүй шүү дээ. Үндсэн хуулинд бол өөрөө өөрийгөө өмгөөлөх хэрэгтэй байхгүй юу? Хүн. Тэгээ угаас хүн гэдэг амт чинь өөрөө өөрийгөө өмгөөлөх хэрэгтэй. Тэр тусмаа шүүхийн өмнө. Яг л шүүх тэр хүний хувьцааг шийдэх гэдэг нь шүү. Тэгэл л дээш шүүхтэй нам горуулахгүй байхгүй. Бас өмгөөрш ороод болоо. Үнэхээр хилэмгэдэл биш байх юм бол намайг торолохоос юмас айгаад байгаа юм би. Би тэр үннийг л ярьчихин шүү дээ. Тэгэхээр эн чинь л өөрөө юуны одоо баталгаа байх гэхээр үний хилэмгэдэл байхны баталгаа. За тэгээд хүмүүс жишж ирдэг. За явж байж тэр нэг нэг нурцсан байшин ч их шиг тий. За тэгээд нэг подис орц ч их шиг одоо ийм юмтай холбоотой асуудал яриад ирэх юм. Гэхдээ нөгөө мань мэтиг
хэрэгдүүлж байгаа усууд үгүй тэгээ цаана наймэр юм байгаа гэж яриад байгаа. Цаана наймэр юм байгаа ахгүй да. Энэ бол юу ч биш тийм ээ тийм. Энэ бол нэг шал дими ном хэвлүүлсэн ч их шиг шал утгагүй санагдчих магадгүй. Гэхдээ цаана наймэр юм байгаа ахгүй гэж. Тэгээ цаана наймэр юм байгаа юм бол тэрийгэ шүүхтэй гаргаж ирээд тэр аймэр юм орчинд би одоо сонсхий л дөө. Өөрийн чинь одоо хийсэн буруутай гэдэг хэрэгнээс илүү чамайг улс төрөөр зайлуулах нь илүү том хэрэг байсан юм шүү. Тэрийг л хэлж байгаа. Гэтэл тавгаха тэр нөгөө бариад явдаг орой тэр үйл ажиллагаанд оролцсон бас миний танил найзууд ч байсан. Их муухай юмд оролцлоо одоо гэж хэлж ирсэн байхгүй юу? Монголын ард түмэн их эвг муухай болсон тэл тавгаха тэр орой. Муухай тий. Тэний хэлээд яах. Эш. Яах гэдэг юм бэ? Юу сонгоё? Хевлэгчлэн талах юм заад юм уу? За болио бичгүй. За бичгүй байлцаа. Болио за бичгүй. Тэр ингээл аваад явсан тэр залуучууд байна. Цагдаагийн тусгаагийнхан. Тэдэр юм хийчихлээ шүү дээ. Ийм муухай харьцал жирийн сайхан монгол залуучууд төр хийлгүүлж байгаа байхгүй юу? Им харьцалт үйлдүүлж байгаа байхгүй юу? Мэдээж эдгээр сэтгэлцэн гэл нэг юм ингээл хуурчж байгаа шүү дээ. Сэтгүүлчдик ямар мохо мөсгүү хүн чанар ингэж устгаж байна. Тэ? Тэгээд одоо хүртэл ингээл аимсаа гозлзуула. Тэр чааг уу тэр чи ухаалтуулаад авч явсан шүү дээ. Ухаангүй хүнийг авч яваад энэ машин дээр шалан дээр шийдсэн. Өөрө ухаан ороогүй юу ч мэдхгүй байгаа байхгүй юу? Юу ч мэдхгүй байгаа шүү дээ. Хамгийн юм хорн монголын ард түмний монголын залуучуудыг харьцал руу ямар ч лас нэлийн төлөгдсөн байхгүй юу? Саяхан өөрчлөлт дахин ирэх үүсгэлээ Монголд. Монголын ард түмэн сочирдож хүлээж авсан байх гэж би найдаж байна. Яагаад гэвэл ялыг нэг хүн дээр оолж болдгоо шүү дээ. Энэ нэг талаасаа бол мэгдэж ирэг нэг хүсэж байгаа зүйл биш. Тэгэхээр байж байгаа л нэг эрүүгийн хэрэг үүсгэдэг. Яагаад гэвэл энх хэрээс айсан ч юм уу? Эсвэл болгоомжсон хүмүүс эсвэл намууд эсвэл бүлэглэлүүд байгаад байна та. Тэгэхээр бол тэд чинь энэ нөхрийг л одоо ямар нэгэн байдлаар л одоо юу гэдэг юм мэдлэг боловсруулалт хөрөхгүй нэг хасаж үзлээ. Дараа нь тэгээд орон шоронд оруулж нэг хөндөрүүлж үзлээ. Одоо ахаад энэ ард түмний ямар шоронд бүгд эрийг хийж чадахгүй ш. Тим шорон байхгүй ш. 3 сая хүний шоронд хийж чадахгүй ш. Яриад байгаа юм хийж хий. Тэгэхээр тий яриад байгаа юм хийчихвэл нөгөө хүн байхгүй л асуудал байхгүй гэдэг зарчмаар энэ хоёрыг л за одоо арайч алдчих чадахгүй хаана да. Гэхдээ нөгөө асуудал байхгүй тул тэр хүний байхгүй яриад байгаа юм байхгүй тул л одоо тэр тусаар л хайчих. Тэр нөгөө газар нөхөд хорь хайчих гэж. Ингиж одоо бодож байна. Би бол одоо эвтэй бол хүчтэй гэдэг үг хэлэх дуртай. Одоо очсон хэлэх дуртай. Гэхдээ энийг жоохон баяжуулж сүүлийн үед хэлэх хэрэгтэй болов гэж бодоод байгаа. Яагаад гэвэл зүгээр эвтэй байх бас буруу юм байна лээ. Эвтэй гэдэг нэрийг ашиглаад тэгээд намууд хувилдах ч юм уу, улс төр албан шатнууд хувилдах, эсвэл биевийн хайдж усныг халахж муун дарагдуулах энэ бүх юм чинь эв биш байхгүй. Энэ бол зүгээр л одоо хувилдаа. Шудраг байвал эвтэй байдаг. Жинхэнэ эв бол эв гэдэг үг өөрөө шудраг юм дээр тогтдог юм билээ. Сайн юм дээр. Шудраг байвал эвтэй байна. Эвтэй бол хүчтэй байна гэж. Яник хайртай Уугэн санажиг юурхэд яасан урт үргэлжил нүв энэ өдр хоног ут үүлэн дунд нисэх шувуудыг ширтэн үзтэл тэдний эрх чөлөөг гайхнав. Эрх чөлөө чам танихцж онгодын үгсээр ертөнцийг дуулгасан.
Монгол тулгатны зүүн эрхэм. Ойр дээ ямар зүү зүү? Бас нэг зүүдний хувьд л явтэ янз янз юм зүүлж гэн хардаг гэн. Одоо харин нэг тийм хардаж байгаа юм. Нөгөөний газар байхд тул их хардаг байсан. Тий, тэр бол одоо нойр ерөөс хүрдэггүй хардардаг. Ер нь үнэхээр нэг хүсэт байхаар нэг гад тийшээ хийгээд байхыг хүсэт байхаар тийм газар биш шүү. Таны хар бол хилмигдэл, тий, улс төрийн хилмигдэл. Ял аваад, шороо оронд ороод, буцаад одоо өршөөлөр гарч ирээд ахиад таныг эрүүгийн хэрэг үүсгээд таны хар бол ахиад хилмигдэл. Ингэх хэрэг юу вэ наа гэд өөр хүмүүсээс магадгүй улс төрчдөөс асуувал бэлэн хариултууд их байгаа хаа. Ийм учраас, ийм хүн учраас мэдээч штэ. Хамгийн асуух хөстэй хүн нь та болов гэж би бодож байна. Танаас асуумаар. Та өөрөө юу гэж бодож байгаа? Та бол хилмигдэл гэж тайлбарлаж байна. Тэгвэл ингэх нь хинт хэрэгтэй байна. Яах гэдэг вэ? Та юу н яатсан хүн юм? Та их юм мэддэг хүн юм уу? Таныг бол одоо цаагуура нарийн нарийн одоо их хор албагдл учруулсан хүн юм уу? Би бодохтой. Тэгээ өгөөчэйж магадгүй. Гэхдээ би бодохтой намайг яагаад зайлах гэдэг нь вэ гэхээр бол таван толгойг би улсад 100 хав ава гэж шаардсан. Таван толгойг бол ерөөсөн хувь хүмүүс олоогүй. Тэрийг бол одоо хуучин нөгөө бүгд найрамд Монгол ард улс байхад энэ таван толгой гэдэг ордыг олцсон байсан. Тэгээ тэр утгаараа ард түмэн өөрөө өөрийнхөө баялагийг олцсон байхгүй. Тэгээс хөрд нь хууль иргэсэн орчин өөрчлөгдсөн гэсэн нэрийдлэр тодорхой цөөн хэдэн хувь хүмүүсийн гарт ир ордод орчлоо гэдэгт би их гайхаад ерөөсөө энийг төрөд буцааяа гэсэн. Бодох юм байна. Тий, бодъё гэсэн. Энэ таван толгой ордын асуудлыг бол ингээд судлаад үзэхэд бол одоо сүлд Шүбат бол тэгээд ерөнхийдөө ажиллаж исэн тэр нөхөр маань одоо лиценз аваад эзэмшчихсэн. Тэгвэл би Батуултаа уулзаад энэ одоо юу лиценз юм яагаад ингэж яасан гэхдээ яхав тэр үед хууль нь тийм байсан. Тэгээд гадныхан авчигаад одоо хөрөнгө оруулах хэрэгтэй юм байна. Их хол юм байна. Дид утс муу хөгцсөн юм байна. Усны нөөц буутай юм байна. Гэх зэрэгээс шалтгаалаад одоо ашиггүй төслөө нэгж үзээд ингэ буцаасан. Тэгээд би бас авцсан байгаа маа гэж. Тэгтээ ингэж хэлж байгаа. Тэгээ энийг бол тэгтээ би ганцаараа барахгүй юм учраас бол хэрүүл маргаангүй шийдэе гэж. За хэрүүл маргаангүй шийднэ гэж үгүй юм байх хэрэг. Яг одоо ингэж улс төрийн бүлэглүүдэд бас ашиг сонирхлын тусгай л даа гэж. Өө за тэгээ чи яаж байгаа шүү. Би тэгээ тодорхой хүмүүстэй ярьж байгаа, хийж байгаа. Орцсон байна. За ямар за бадамчны энэ хөлтийг төлөж орцсон байна. За ингээд элбэдэж тэр үед ерөөсөөдөөс сүлд ирэх хэрэгж бас. Элбэдэж орцсон байна. За баяр орцсон байна. Сүлдэд эн чинь энэ яриач хитэд дахин болж би зүг товчилж ярьж байгаа. Ингээд та ор. Та ор л доо. За тэгээ дээр нь одоо бусад хүмүүс ингээд орцсон байна. Ягаад эн чинь бүгдээр нэг нэг юм хариуцж байгаа. Шүр одоо Монгол ардын хувьсалт нам дээр ямар нэг асуудал гарахад бол бадамжны элбэд энэ хөлтэйгээ хариуцж байгаа. Гэмтээ. Арчилсан намыг одоо тгийж хариуцж байгаа гэмтээ. Итгэхгүйгээр ингээд явахгүй юм байна гэж. Тэгэхээр би за яг хөө ингээд энэ арга чинь тэгээ зөв үү буруу юу? Тэ эн чинь зөв биш баха. Энэ асуудлыг одоо ингэж хэдэн хүмүүс хувьд хийж байгаа маягаар ингэж шийдэх нь буруу баха. Гэтэл одоо тэр Батуулд л аргагүй юм аа ярьж байгаа юм да. Одоо өөр би ингээд ганцаарын төслийг босгоч чадахгүй хийж чадахгүй тэгээд ингээд хажуу шийдлээ уулаа гэдэг ингээд сэрдээд байгаа юм чи өөртөө тэгэл ороод хамтдал хийе л да гэж. Яг зарим бизнесмэнүүд орж байгаа гэхдээ тэр бизнесмэнүүд бол яг ямар буруу байхав гэхдээ тэр угаасаа орж байгаа. Зөвхөн улс төрийнхөн бол тэгж орж байгаа шүү. Улс төрийн нөлөөнд одоо энэ төсөл байдаг учраас бол улс төрийнхнийг өөртөөх нь ашиглах нь оролцож арга байхгүй гэж. Тэ би хэлсэн. За яаж би орохгүй. Тэ би орохгүй. Чи тэрэн дээр бол санаа битээ зөв. Би надад ямар сонирхол алах. Би өөр маягаар амьдрч болно. Чи ч гэсэн өөр маягаар амьдрч болно шүү дээ. Сая чиний нэр хэлдэг хүмүүс ч гэсэн өөр маягаар амьдрч болно. Чи одоо бүгдээрээ ийм том орд төр ийм шун шунлахаа сэтгэл гаргаж болохгүй. Тэ энэ ч юм уу өстэй бүр үнэхээр утгагүй асуудал. Өөр жижиг сажиг юм дээр бол одоо яг вэ тэгээд намын санхүүжилт мах хүүжилт тэгээд өнөөдрийн хууль эрх зүйн орчин муу муугаас болоод бид өөрийн эрхгүй одоо зохицуулах асуудал зөндөл байдаг. Гэхдээ энэ бол болохгүй. Энэ стратегийн том ор дээр бол болохгүй. Тэм учраас би тодорхой санал тавья. Чи энийг 100% ард түмэндээ буцааж өг. Төрд буцааж өг. Тэгэд Батуулд бол яг одоо ерөнхийдөө хилж байгаа учраас тэгж бодсон уу эсвэл үнэхээр тэр үед тэгж бодсон уу тэг яа л гэсэн яг гэхдээ энэ чинь нэг уулзаад хэлчихэж байгаа юм шиг дээ олон дахин уулзаж яваад хэлж байгаа юм би шахаж шээ устэрч тэгээд
ерөнхийдөө баярын үед бол энэ хилцээр явагдаад тэгээд 4-5% нь хувийн компани дээр үлдээд 95-96% нь бол одоо төрөлд боцч ирсэн. Тийм учраас өнөөдөр одоо юу гэдэг инхэр гэдэг хүн тухайд шахаж тэгээд энийг төрөлд буцаасан ордуул одоо өнөөдөр 2 хуваагдсан байна уу 3 хуваагдсан төрийн мэдлийн өмчийн 5 тохойж компани байна. Нөгөөх нь бол одоо өөр нэртэйгээр Гонконгийн бирж дээр хувьцаа гарсан компани байна. Тэр нь одоо яг газрынхын химжээгээр аваад үзэх юм бол 5-5% тэнцэн. А яг одоо судлагдсан байдал нөгөө одоо баялаг, агуулмж, чанар гэдэг утгаар аваад үзэх юм бол одоо яг монголчууд юмыг зөөрлөхтэй цагаан хэдийгээр зөөрлөлтэй чинь өрөмнө. Өрөмнө. Тэгээ би баяр ерөнхийдөө хэлчихсэн. Ягаад та нар ерөнхийдөө үүргийг биелүүлэх байгаа юм бэ? Би бол 100% аав гэсэн шүү дээ. Та нар ягаад 4-5% өрмийг үлдээж байгаа юм? Тэгэд бол баяр юу хийж ирэх вэ? Эдгээр чинь тэр ордыг бас айтайхан арчлах гэж бас тэгээд нөөц мөчийн дахиад шинэ сайн батгаад тогтоохын тулд бол бас мөнгө төрөө зарцсан юм байна лээ. Тэр мөнгөний тооцоолол бол ийм юм гарч байгаа гэж. Тэгээд тэр 5% нь аваа сүлд нь Гонконгийн зах зээл дээр бирж дээр гарахад бол тэр хилтерхийгээд байгаа тэр 5% нь 4.5 миллиард доллар болсон байхгүй юу? Нөгөө IPO гэдэг анхны үнэлгээ хийсэн хувьцаа борлуулсан борлуулалтын үнээс тэр нийт уурхаан үн тогтдог шүү дээ. Тэргээ тогтход бол 4.5 тэрбум доллар болж байгаа байхгүй юу? Тэр хилтерхий биш биз дээ 4.5 тэрбум доллар чинь. 5% гэдэг. 5% гэдэг хилтерхийгээд байгаа юм чинь 4.5 тэрбум доллар болсон байхгүй юу? Тэгээ би тэр үед нь бодож ирсэн л даа. Гэхдээ 4.5 миллиард доллараар бид нар уг төрдөө аваад ард түмэндөөхийг бол алдчихлаа шүү дээ. Тийм учраас бол бид нар алдсан үнэ. Ард түмэндээ одоо би энэ элэгдэрж баяр одоо бидний үеийнхний нэр юмс би уучлал гуйад шүү дээ. Тэ? Бид нар алдсан үнэ шүү. Туулж ирсэн алдаагаа засах хэрэгтэй. Одоо бол би тэр орон шоронд хүн оруулж биш. Тавтлахуугаар ард түмэндөөгөө тэл засчих хэстэй байхгүй дээ. Арчлал алдааг засах болцоологдгоор л давуу талтай. Ба бусад тогтолцоод харамсалтай алдааг засах болцоологдгоогээр л дутагдталтай байхгүй юу? Алддаггүй хүн дэлхийд байхгүй. Одоо 7 орчим тэрбум хүн дэлхийд амьдарч байна. Ямар ч хамгийн мундаг ухаантай хүн, ямар ч хамгийн тэр хүн адилхан алдна. Тэр алдааг засах болцоог л олгодог тогтолцоо хамгийн зөв, хамгийн шударга. Тийм учраас хүн төрөлхтөн дээр арчлыг л тэгж хүсэж байгаа байхгүй юу? Намайг замын голдор хоо да уу мууч чинь би энэ хүний тогтоод бүгээр хүрчээд хий энэ танаа байна. Чи хүний тогтоод та яа маск зүүж байгаа. Юурэ гаргахгүй яа болгүй энэ танаа. Юун шүүхийн тогтоод. Чи яа хат чи. Чи миний нэг гарах. Хатар чи. Чи миний нэг гарах шүү дээ. Хат чи. Чи миний нэг гарах шүү дээ. Чи оро хатач чи. Чи оро хатач. Та нар болооч ээ та нар хүмүүс авч явж байгаа та нар. Ингээд та нар дарнараа шорон хийдэг үстэй та нар. Ингээд та нар дарнараа шорон хийдэг үстэй та нар. Та нар ингээд яг дарнараа шорон хийдэг үстэй та нар. Тэгээд тэрбум доллар ингээд ярихлаар миний таньдаг байсан нөгөө мэддэг байсан нөгөө итгэдэг байсан хүмүүс юм байна. Бүр ингээд танихтахааргүй хүн болчих жоохоо. Нүүр цайн хэвээрээ. Тэрбум болохоор хүн бол яач магадгүй. Одоо арт түмэн заримдаа цөөх болчихж байна шүү дээ. Яг тоогоор олон ч гэсэн үнэ хэрэг дээр асуудал шийдэх чадвараараа ч юм уу. Цөөхөн болчих. Цөөх болчих. Тийм учраас цөөхийн талд дандаа орж байх нь тэрсэн үйл юм байлээ бас. За оюут толгой. Оюутлоо дээр би хэлжсэн. Энэ гадныханд ингэж одоо битий өгөөч. Ягаад Монголын баялаг гадныханд өгөх гээд байгаа юм бэ? Яг эхлээд эхлүүлээ. Гадныхан давуу эргэтийн эхлэг тодорхой хувийн дараа эрдэнэтийн жишгээр бид нар авъя л да. Оюут толгоо тэр гадаадынхын гацаар мэддэг биш монголчууд бас мэддэг хамтаа мэддэг яванда монголчууд ангаараа мэддэг бол тэр хэмжээг л засчих л да. Тэгтэл тэгээд тэр гэрээг одоо хийрэг зүтгсээр бат хийсэн. Хийхэд их хоёр ерөнхийдөө бас бүр хийлэхгүй байхгүй юу? Тэгэлэр зайлуулж хийх нь чухал шүү дээ. Тэгэхээр энийг хүмүүс юу шилдсэд энэ гадныхан бас юм хэрийг зайлуулах сонирхолтой байсан биш үү? Тэгээд дотоодын хүмүүс тэрбум доллар шуунаж зайлуулахын хажуугаар бас гадныхан зайлуулах сонирхол байсан биш үү? Энд ганцхан жишээ. Энэ бити жишээ би яриад байгаа юм бол зөндөө юм байгаа. Тэр тэгэхээр яг нөгөө нэг улс төр бизнесийн бүлэглэл гэдэг чинь
тэндээс эхэлсэн байхгүй. Тэгвэл тэр тогтолцоо унах гад байсан учраас тэр одоо тэр тогтолцоогоо бид нар унах гад нэгэнтэй чадахгүй хэвчээ. Одоо бол бүр хэцүү. Уун бол тэр үед үгүй одоо бол маш их хэцүү. Гэхдээ бид нар тэнцэх ёстой. Тэнцэж л байгаа тэр үед. Бид нар хийхгээд явж байгаа. Тэгтээ ануч хийж өгнө баяа хэцүү болчиход байгаа байхгүй юу. Уг нь тэр үед л арай амархан байсан. Тэгтээ яг уу. Тэгтээ та тэнд ганцаард та гинт. Тий, гинт чинь ч юм уу одоо ганцаард чинь ч юм уу тэгээд болсон юм байна. А ярихтай минь бол ихийг авч үлдэж штэ. А тэгтээ даши жоохныг ярихад хүртэл амар хүмүүс аа хүмүүс айж байгаа байхгүй юу. Тэгээ тэгтээ нуу надаас айгаад за энэ өстө гарч ирэх юм бол нөгөө одоо дуудаж урдах юм сануулад. За тэгээд дээр нь лойри сонгуул явуулах асуудал байли. Энэ 8 оны сонгуул бол амар юм боллоо. Энэ 7 сарын энийг ерөөс хин яг зохион байгуулсан. Энийг жинхэнэ шударгаар нь шалгая тогтооё. Зөвхөн хэдэн цагдаагийн дараа нарт яд үүрүүлээ тэгээд энэ асуудлыг шударгаар шийдсэн юм шиг ингэж явах юм бол энэ бол дэндүү гиний юм болно. Энэ улс төрчид ягаад ингэ дантаа юмас мултардаг юм бэ гэхэлэр одоо энэ нөхөр чинь мань мэдтэйгээ одоо хатуу зарчмаар хандах гэдэг. Энэ хөрийг зайлуулах юм бол 7 сарын асуудлыг зөвхөн цагдаагийн хэдэн дараа нарын асуудал болгож хаая гэдэг тохиролд төрж штт. Энэ метр бол би тэгж бодож байгаа юм. Тэгээд одоо тэр 7 сарын нэг үйл явдлаар бол элбэдэрч баярыг буруутаа гэдэг, баярын элбэдэрч буруутаа гэдэг. А дээр нь сонгуул өөрө бодлоонтой болсон нь ойлгомжтой. Лойр болохоо болсон нь ойлгомжтой. Санал худлаа толсон нь ойлгомжтой. Санал хайрцаг хулгаасан нь ойлгомжтой. Хэдэрхийн мөнгө төр зарцуулсан нь ойлгомжтой. Ийм үед бол одоо сонгуул шудраг биш болоод тэгээд тэр шудраг болсон нь ганц нэг нам төр зөрчлийг бас гаргаагүй. Хувьсад дамж тэр үедээ гаргасан, арчс дамж гаргасан. Аль аль нь гаргасан. Цагдаагийн дараа гамар болдгийг дутсан. Тэр үед цагдаагийн дараа өөрөө бодож амар болдгийн дараа байсан. Тэгээд амар болд генерал ирсэн. Тэгээд би асуусан. За ерөөхэйсээ дадруу уцтаад онц байдал зарлахдах санал тавьж гинэ. Яах вэ гэсэн. Үгүй үгүй. Ерөөс онц байдал зарлах хэрэггүй. Би зогцуулж чадна. Цагдаа бол энэ митийн асуудлыг зогцуулж ирсэн чадна. За тэгвэл сайн байна. Энэ одоо үргэлээ биелүүлээ гэж. Би амар болд генералд бол өөрөө гээд явуулсан. Тэгээд элбэд орж яралтай уулзъя гэсэн. Тэгвэл би тгийгс. Ярьсан. А тэрэн дээр харин нөгөө эргүүд очих бол одоо миний хармаа тонгоо байна. Бууцсан хонгоо чинь цагдаагаар хүн буудуулсан тэр чинь батханад байна. Хонгоо байна гэж өгч гараж ирчихсэн. Тэг юу хонгоо ханаас гараад ирсэн? Ямар цагдаа буудуулсан юм? Тэр бүхнийг одоо батлах хэрэгтэй гэж баяр бас хэлжсэн. Тэгтэл энэ нь бол тийм эрүүл сарвал яриа бол чадаагүй. Тэгээд би хүчний байгуулгын удирдлагыг амар уул генералтай ерөнхий сайдтай хамтуудаад за ерөөсөө энэ болохоо байлаа. Хэцүү байдалд орлоо гэд баяр ерөнхий сайд бол намын байр маань шатах гээд байна. Нэг давхараа юм зарим өөрөө бүрэнд одоо гал уулзчих эхэллээ гэж. Тэгээ би амар уул генералд хэлсэн. Тэр одоо цагдаа магдаа гал хамаанд тэр хамтраа та нар тэр гал төмрийн дээр унтраа гарчих гэж. Чи урдаас одоо чулуу шидээд тэгээ бид орч чадахгүй наа гэж. Гэхдээ тэгээ юг шүг одоо би ерөнхий чинь хувьд та нар тэгж ор энэ талаас ингэж нуугдаж ор ингэж одоо машин урд нь тавьж ингэж хааж ор гэж би ямар заагаа суулжил тавьж газар дээр нь та нар мэдж байгаа юм чинь бол тэр гал унтраа харах хэмжээг авах бүхий л одоо арах хэмжээг аваач гэж. Тэгээд би амрууд юм хэлж ирсэн. Та нар одоо тэр бай намын байрыг хамгаалах тий гал төмөр гарахгүй байх бүх асуудлыг хариуцаа гэж.
Тэгээд бол баяр одоо би цагдаа хариуцдаг ерхэн сайдын хувьд бол амруул генералд бол цагдаагаа тат гэсэн үүрэг өгч байна. Гэт бүр тэр хуралтай тийм үүрэг өгсөн. Тэгэхээр нэг амруулд нь мэддэг гүйцэтгэхийгээд. Ер нь одоо би татмаар байна. Тэр цагдаагаа татмаар байна. Энэ хамгаалалт бол дийлэхгүй байна. Тэгвэл хэдэн цагийн өмнө өөрөө онц байдал зарлахгүйгээр болно гэж яах гэж хэлсэн. Хэлсэнд одоо тэрийг биелүүл. Ягаад гэвэл тэр хооронд юмаа биелүүлээгүй юм бэ гэж би шаардлага тавьад бол би одоо татмаар байна гэд. Тэрийг дэмжиж баяа за тат гэж хэлсэн. Тэгээд мэдлэг үүсгэхээр тэгээд татцсан. Тэгээ татцсан учраас үл тэр нэг улан гасан хүмүүс чинь бүр ингэ дайрч ороод галдан шатаа хөлөсө явагдцсан л да. Цаанаас нь дөрөж ирсэн ч юм байдаг бах. Ингээд тэр байшин шатцсан. Тэгээ жагсагчтай. Одоо зөвхөн юуруу дайрхт хийл, намын байрлуу дайрхт хийл, бусад одоо юмнууд руу дайрч хэллээ гэж. За тэгэхээр одоо онц байдал зарлах асуудал яах вэ гэд эргүү үеийн зөвлөлд хуралцсан. За лундаа жансан дараа тэр үед ирсэн. Тэр бүхнийг үнэлж байгаа би онц байдал зарсан зэрлэг гаргасан. Тэгээд баахан хүмүүсийг баривчлалаа, саатууллаа, саатуул хаш яраггүй байдалд орлоо гэх зэрэг. Тий. Тэгсэн чинь одоо хэдэн хүн чинь буудууллаа гэсэн сураг гарсан. Тэр хүмүүсийг хэн буудаад байсан, хар машинтай хүмүүс л буудаад байв. Тэр бол цагдаад явж чамаагүй гэсэн ийм мэдээлэл бидэд өгчээсэн. Одоо миний санаж гарвал тэгээд аюулгүй байдлын зөвлөл бол байн байн хуралдаж ирсэн. Тодорхой шийдвэрүүдээ гаргаж ирсэн. Тэгжээтэл хувьсал дамын хүнч тэр тухай үед ардчсан намын хүнч тэр аль аль нь энэ маргаантай тойргуудынхаа асуудлыг дахин сонгуул явуулах асуудлыг бол сулруулж хэлсэн. Тухайн тухайн тойрог дээр нь сонгогдсон гишүүд нь нөлөөлсөн бололтой. Тэгээд дахиад сонгуул явуулах юм бол айгуул хоёр нам хоёулаа. Унж ард хүн бол одоо аль аль нам нь биш юм байна гэсэн сонголт хийж магадгүй гэж бодсон нь яасан. Улсын хурлын тангараа хурдан өргөе гэдэг нөгөө сонгогдсон их хурлын гишүүд чинь тангараа хурдан өргөх тэгж өөртөө баталгаажуулж авах. Тийм юм руу ашиглаж байгаа. Ийм юм руу шилжчихсэн. Өөр ирэхгүй тийм шилжчихсэн. Шинээр сонгогдсон улсын хурлын гишүүдийн тангараа өргөх ёслыг эхлүүлэх гэж байна. Тангарагийн үгийг насаар хамгийн ахмад гишүүн Дэмбэрлуга уншнаа. Их хурлын гишүүн бэ. Ард түмнийх элчийн хойд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрийн хуулийг дээдлэн сахиж гишүүний үүрэг чин шударгаар биелүүлэх тангараглая. Тэгээс хүлд нь одоо Монголын баяртай нөхцөл Эдгэрий Баатар сэтгэлд өгөө. Олимпийн үйл явдал болоо. Тэгээд яг хурал нэг ихэлсэн. За хурал эхлэв. Тэгээд хурал дээр тангархаа өргөө тэр их хурлын гишүүд бол тангарга өргөхийн түүш байсан. Яг нэг нүгөөхөд өөртөө батгаажуулж авахын түүш байсан. Тэгээд тэд нар бол их хуралд ороод тэгээд тэр шалах ажил маань ингээд нилийн одоо саармж явах удах тэгээд устэрж их үнгээ сорч ихлээр альва юм чинь тогтч өгдөг үл дээ. А би бол ямар байр суртай болохоор ардын намынч арьс намынч шалах хэрэгтэй. Сонгуулийн тойрог болгоныг шалах хэрэгтэй. Бодлоомтой газар. Тэгээд одоо хин турхисын тэрийг шалах хэрэгтэй гэж. Тэгэхээр өөрөө ирэхгүй одоо ардын намынч эсрэг ажиллаад байгаа юм шиг уурсалдам эсрэг ажиллаад байгаа юм шиг тэр үе. Арчс намын эсрэг жүдэг юм шиг юм ойлголт төрсөн юм шиг байна. Гэхдээ тэр намын эсрэг гэхээс илүү тэр намын удирдлагын эсрэг ажилладаг юм шиг. Тэгэхээр нөгөө нөхдөд чинь миний дайсан бол чиний дайсан гэдэг зарчмаараа нөгөө хоорондоо ярь чадахгүйсэн хоёр чинь. За энэ нөхөр чинь 7 сарын үнэтэй холбогдтоо мань хоёроо одоо хөрхөн оролцох гэдэг ашиглаж буруу хардаад зөвхөн цагдаагийн хэмжээнд л одоо асуудлыг буулгаад тий. Улс төрийн намд ямар ч буруугүй, улс төрчд ямар ч буруугүй. Зүгээр цагдаал буруутаа гэдэг маягаар асуудлыг хайгээ. Тэгээд 9 оны сонгуулийн дараа бол
яг л тийм аягаараа үйл явдал өрнөсөн. Тийм учраас өнөөдөр хүмүүс гомдлолтой байдаг байхгүй юу? За яг вэ? Цагдаа үнэхээр бууцсан бол одоо ямар нэгэн байдлаар буруу тогтооцсон бол цагдаа хариулах хөдөө юм уу? Гэхдээ эцээдвэл цагдаа ямар нэгэн байдлаар тэрд хутгалдаж орсон чинь сонгуулийн дараа болсон үйл явдал. Гол шалтгаан нь сонгуул. Гэхдээ тэр сонгуулийг хэн хийсэн? Намууд хийсэн, нэр дэвшчих хийсэн, намуу удирдлагууд хийсэн. Ингээд харамсалтай нь одоо 7 сарын 1-ний асуудал бол нэг тийм улс төрчид өөрсдийг авч гарсан. Аа цагдаа нэг юм шийдвэрсэн юм шиг болсон. 5 хүний амнаас алдсан. Олон хүний одоо биеийн шаргас хорив үлдсэн. Одоо хүртэл Артмид дотор бол байдэр нэг тийм бохирдлын асуудал болол өнгөрсөн шүү дээ. А 7 сарын 1-ний асуудыг бол одоо хоёр нам ч юм уу хоёр намын дараа нар зохицуулж чадаагүй шударга сонгуул яваасан гэдэг утгаараа яг хой хүний хувьд хариуцах арга байхгүй. За яг одоо хэрэг хариуцахгүй ч гэсэн ёс суртахууны хувьд л тийм. Би бол заавал хэрэг хариуцах маягаар буруудах маягаар ярихгүй шүү дээ. Ёс суртахууны хувьд бол бид нар болио. Ямар муухан үнтэй зинтэй бид уус төр хийж байна гэж ярих хэрэгтэй байхгүй. Тэр утгаараа би ч гэсэн тэгээ би төрийн тэргүүний хувьд бол одоо энэ асуудыг бас зохицуулж чадцсангүй. Тэгэхээр энэ хоёр элүгдэрч баяр та нар болио. Одоо бол хангалттай. 5-5 хүн насварцсан байна. Та нар яхав эргүү хувьд талахгүй ч гэсэн ёс суртахууны хувьд та нар болих юм бол бид нар болох ёстой байхгүй юу? Тэр утгаараа бол би хэлчихээн. Баяр элүгдэрч хоёрыг надтай хамт буруутгах. Би ганцаа энэ хоёрыг буруутгахад намайг авч хүлдэж биелэхгүй шүү дээ. Бид гурвыг бүгдээр ингэ н одоо ёс суртахууны хариуцлагад хүлээх. Одоо би бол энэ нэвтрүүлэгт орж байгааг уриалаад ерөөсөө энэ сүүлийн 20 гаруй жил те энэ улс орныг удирдах байгаа нэртивэр одоо өнөөдөр нийгмийн бүх хөдөл төрөлцсөн хүмүүс бүгдээрээ ер нь хүчтэйгээр уучлаарай гэж хэлээд тэгээд одоо ёс суртахууны хариуцлагад хүлээвэл яасан бэ гэж хэлэх гээд байна шүү дээ. Тэгээ энийг би хэлэхгүй л өөр хүн хэлж чадахгүй юм шиг. Тэгээд би өөрөө нөгөө ёстой нөгөө туулын чариулаад туулынч бариад байгаа хүн учраас хүн их хоёрыг хуурах яах вэ? Хүн эсвэл хэн нэгэн хүнийг хуурах яах вэ? Бид нар амьдралдаа хамгийн их хуурахтаа хоёр л оо хүнийг гэх юм уу хоёр эмээг ч юм уу хуурдаг юм байна. Нэг нь бурхны хуурдаг. Тэгээ бурхнаас айдаг цөмөртөө бурхны дандаа хуурдаг. Бурхны хуурсныгаа ерөөсөө юу ч боддоггүй. Тэгээс үлдэн бурхны хуурчаад яа нэг нэг усанд нэг сэлж яваад нэг за одоо бурхан минь би живж өглөө одоо болохоо байлаа гэх. Тэгээд бурхан бургаш явуулсан чинь бурханаас модноос барьчаад за бурхан чавраадахтай яадгийн би үүндээ их ингээл тэнэгтэд бурхан авар мавар гэдэг юм. Бургаслаа авралаа. Энэ бургас энэ модл авралаа штэ гэсэн чинь ахаж ивсэн. Ингээд бурхан тоглоом ойлгодгоо гэж нэг ярьдаг штэ. Тэрнтэй айлхан бид нар бурханыг байн хуураад тгээс хөрд нь бурхан бидний шийдэх гэхлээр гоо та бурхан ямар сони юм бэ? Тоглоом ойлгохгүй гэж ингэж яриад байгаа байхгүй юу? Хэлээ бид нар бол бурханыг байн хуурж байгаа. Хоёрдугаарт бол хамгийн хуурдаг хүн бол өөрийгөө. Инх хоёрыг л хамгийн хуур. Инх хоёрыг инх хоёроос илүү хуурсан хүн гэж байхгүй. Бурхан өгөөмөр сэтгэлтэй очиос бол бид нар насан туршдаа бурханы хуураач гэсэн бурхан бол итгэсэн хэвээр байгаа. Хизээ нэг цад инх хоёр хуурахгүйгээр хэн саамандаа хүрээд амьдрна гэж бурхан итгээд нь шүү дээ. Тэр болчоог олгоод нь шүү дээ. Аль ч шашныг аваад үсэ тийм. Тэрний хугацаа зарахгүй нөхөрл. Богнох нөхөрл. Элдвүүдэрлийн ардаг сонгуулийн үед бол юу бүх сонгуулийн кампаныг бол баяр удирдж ирсэн тийм ээ. А баяр удирдж ирсэн. Тэгээ 2009 онд бол шудраг сонгуул болоог байхгүй юу? Гэтэ би энийг элдвүүдэрчтэй холбож ярих дурггүй. Харин Монгол ардын хувьсгалт нам тэр үе юм. Энх хоёрыг хүний нэр дэвшүүлчихэд цаагуура өөр намын нэр дэвшлээ хуваалдаж өөрийнхөө кандидатыг унгаанагдчихын л өөрөө энэний цаана юу байгаа юм? Ямар асуудал байгаа юм? 7 сарын 1 ч юм уу оюу толгой ч юм уу тав толгой ч юм уу ийм олон асуудлууд яриад байгаа хэлээр бол би тухайн үед бодож байгаа за яг ингээ хувилдаад унгаач юм хувилдаж унгаалаа гэдэг би альбан тушаалтаа зуурладаг байсан бол өө тэр зөвшөөрөхгүй тийм юм байхгүй болио ёстой тийм юм байхгүй би шалгуулна малгуулна гэдэг ажиллаа өгөхгүй гэд суваадж болно шүү дээ би тэгээгүй би маргааш л хувилын баг хурал хийгээд миний хэлсүүгийг та нар анзаасан болов уу гөрөө. Тэгэл би тэр хэвлийн бах хурд дээр юу хийж байсан бэ гэхээр би сонгуулийн ерөнхий хорооны гаргаж байгаа дүнг хүлийн зөвшөөрөхгүй гэж би хэлсэн шүү дээ. Гэхдээ би ард түмний хаан амар амгалан байдал тий амар амгалан байдал улс орны тогтвортой байдлыг хүндэтгээд
би энэ дүнг одоо сонсоод хүлээж авч байна. Хүлээж зөвшөөрж байгаа биш. Би хүлээж авчих. Тий, хүлээж зөвшөөрөх байхгүй. Хүлээж авчих гэж. Улс төр өөрөө бас их зовлонтой одоо хүнийг өөрөө ингээд татчихтай тавьдаггүй. Нээрсэ том эргүүл л дээ. Тэгээ тий эргүүлд одоо живхгүй живхгүй гэдгийн төлөөл тэмцэж байгаа өөрөө гар гэж. Нэг орвол гарч болтгүй. Нэг орох юм бол гарахд айгүй хэцүү. Тэгтээ бас гарах хэр зоригтой байх хэвээр. Юу л зүгээр өөрийгөө хохирсон гэж бодохгүй. Би яхав энэ хуваарал дуусчих хэрэгтэй. Би энэ хинд одоо өшөө хонзон санаад хин нэг нэг одоо өөртөө айдлахаа хувь зээ туулах гээд байх чинь ерөөсөө хүсэл алга. Бүгдээр энэ хуваарал дуусъя. Ахаад бивнийгээ шоронд хийхгүй. Энэ бол барьцж байгаа юм ердөө биш. Тэр бол ард түмэнд ойлгож байна. Аа гэлээ гихтэн бид ямар улсыг сонгож байж вэ гэдэг гоныг ард түмэнд үлдээд байгаа байхгүй. Эн чинь бүгдийг ухах юм бол ялгүй хүн байгаа юм. А бүх хүнийг сэтгэлж үзэх юм бол гэмгүй хүн байгаа юм. Өөр ойрын онжилууд ч шүү. Мэдээж төрийн өндөр албан тушаал хашиж хахад янз бүрийн л одоо мэдээлэл мэдээ за магадгүй баримттайгаа ч юм уу очдөг байлгүй. Гэн мэдээлэл дундаас ч гэдэг юм уу ер нь өөрөө одоо сонсоод энэ юм бах гэд хүнийг буруутгах гэсэн ч юм уу. Альсгүй бол үннийн голоор нь олоод аварч хийсэн ч юм уу. Одоо тийм тохиолдлууд ер нь тань дээр хэр орж ирдэг байсан бэ? А ер нь зүгээр төр өөрөө зөөлөн байж ээж тэгээд төр байдаг. Онлоороо бол угаасаа төрчний хатуу юм байхгүй юу? Төрд юу байна? Мөнгө байна. Төрд юу байна? Цэрэг байна. Цагдаа байна. Шүүх байна. Хууль хяналтын байгууллага байна. Хэвэр мэдээлэл байна. Төрөл ерөөсөө өөрөө асар хүчтэй субъект байхгүй юу? Хэдэл тэр төр дандаа хүчтэй байгаад байх юм бол ерөөсөө тэр улс орон бол хөгждөггүй. Шаац барийн дэлгүүрт заан эргэлдэнэ гэж ярьдаг шүү дээ. Тэгээд заан өөрөө хүсэхгүйчсэн тэр эх шаазынгийн дэлгүүрт бол тэгэл бүгдээрийн нураагаал хаглаал дуусхаас орохгүй. Тэгээд төр өөрөө нэг осны аяг шаазынгийн дэлгүүрт эргэлдэж байгаа заан байхгүй юу. Тэгэлэр тэр мэдхгүй гişиж байгаа шаазан болгоно хүн байхгүй юу. Хүний хувь цай байхгүй. Өндөр албан шалд очихд энэ бүхнийг л бас бодож ажиллах гэж оролдог биш. За нэг нэг одоо хэлэхэд бол тэг жасарваа тийм юм ярьжсэн л да. За одоо ингэдэг одоо энэ илүүд төрж их хурлын гишүүний хувьд тагнуулын байгууллага дээр их хурлын ажлын хэшгийн шалгалтын бүрэлдэхүүнд орчоод тагнуулын байгууллагын нарийн шинжтэй төрийн устд холбоотой мэдээлэлтэй танилцчаад тэгээд тэрийг сүрд нь гудамж талбай дээр гарч байгаа хэлчлээ гэж. Тэгээд тэрний явд дээр тухайн орныхын нэрийн хэлэл яхав гэхдээ нэг орны тагнуулын байгууллагыг манай тагнуулын байгууллага ерөөхд нь тогтоогод тэрэнд хяналт тавиад ажиллаж ирснийг одоо илүүдэр ч өөрөө ажлын эрсд орж явахдаа мэдчихэд тэгээд тэр болгоомжгүйгээс болоод юм уу эсвэл өөр ямар шалтгаан байж ямар нэгэн шалтгаанаар л тэрийг хилцсэн. Манай тагнуулын байгууллага тэр гадаадын тагнуулын байгууллагыг хяналтанд аваад тэг хянаж ажиллаж явах нь илүү Монгол улсын аюулгүй байдалд хэрэгтэй байсан. Тэгтэл тэр байгууллага илчилж ихлээр нөгөөдөл нүүлж байгаа шууд хумаад тэгээд алга болчихж байгаа. Тэгэхээр манайх хяналтаа тавьчихаа байгаа. Тэгээд манай байгууллага бол чирвэл тэрнээс болж одоо аюулгүй байдал дээр тодорхой эрсдэлд орж байгаа. Ийм юм болчлоо гэж тагнуулын байгууллагын тэрвийн одоо дарга засгийн газар танилцуулаад ерөнхий шат танилцуулаад яг л ерөнхий шат бол дандаа тагнуулын байгууллага ерөнхийдөө өөрийнхөө одоо удирдлагын доо байлгаж ирсэн юм. Тогтолцоотой шүү дээ Монгол улс чинь. Тэгэж асарга засгийн газрын хурал дээр ярьж ийшин. Одоо нэг ийм их юм болчлоо. Одоо энэ тагнуулын байгууллага хуулийнхаа дагуу асуудлыг хөөцөлдөөд тэг улс шир уцыг задруулсан гэсэн хэрэгээр одоо илүү дээр чиг шүүх шилжүүлэхээс аргагүй байдалд орсон гэж ярьж байна. Одоо тэгээд энэ асуудал бол тэгээд шал дэмий юм боллоо харамсалтай. Тэр залуу хүн одоо ийм алдаа гаргасан байна. Гэхдээ харин хамгийн гол одоо засаргуун ярьсан зүйл бол одоо яг хуулийнхаа дагуу явах юм бол гацаагүй энэ бол одоо хариуцлага тооцоосоо аргагүй. Тэгтээ одоо ингэж бас болохгүй шүү дээ. Энэ залуу хүнийг ингэж болохгүй. За тэр нам нь өөрөө цаанаа бас энэ хөдөлгөөний өөрөө цаанаа бас байгаа учраас тэр хөдөлгөөн нам нь өөрөө ийм эвгүй байдал бас орж болохгүй учраас одоо хуулийнхантаа зөвлөж байна. Яаж эндээс гарах вэ? Тэр байгууллагын өөрөө их ашиг хамгаалаад тагнуулын байгууллагын энийг шүүхийн
шатны шийдхээс аргагүй гэсэн гомдлоо гаргаж байгаа юм байна. Тэгэхээр тэрвэл тэр байгуулгын бас зөв. Шүүхтэр шийдэгдэнэ. Шүүхтэр харин шийдвэрийг гаргахдаа яаж илүүдэрж тохирлгоо, яаж арслам тохирлгоо гарах вэ гэдэг бид нар бас бодож байна, зөвлөж байна гэж. Тэгээ одоо ингэж энийг ярих хэрэгтэй. Өө тэр хардаа тухайн үеийн Монгол ардын хувьсалтай байхын жасраа гэсэн хүмүүс бол жишээл шүүхийн үйл ажиллагаанд хутгалдчихсан байх штэ гэж. Мушгиж болно л да тийм. Нэрээ тийм юм шиг харагдана. Тэгтээ үний хэрэг дээрээ бол төр өөрөө хүн хэлмэдүүлэхүн тулд шүүхийн үйл ажиллагаанд хутгалдах нь бол магадгүй одоо ёс зүйн талаасаа бол яг хэлбэр талаасаа бол буруу ч гэсэн ёс зүйн талаасаа бол зөв байх. Тэгээ та нар өөрсдөө мэдчихэж байгаа штэ илүүдэр шоронд ороогүй штэ. Тийм учраас бол энэнийг бол би их том амьдралын сургамжлуу гэж бодсон. Хүнийг шоронд оруулахын төлөө хууль хяналтын байгууллагатай ярьдаг болохоос биш. Гэмгүй хүний шоронд оруулахын төлөө ярьна гэхлээр бол тэр бол ерөөсөж ихэн одоо завхрал их юм уу одоо хэлмэдвэл тий. За дээр нь тэгээд одоо 2000 онд би ингээд сонгуульд манаа нам ялаад тэгээд би ерөөхэй шат болоод байж хад бол одоо баяр цогт гişүүн сайхан бэлэг гişүүн гэдэг юм хүмүүс залуучууд орж ирээд бас нэг юм хэлъя. Гэтэ бит хоёр хэлэхгүй ээ. Одоо илүүд орж дараага гончиг дорж дараа хоёр тантай уулзаж бас нэг одоо нэг зарчим хэлмээр байна гэж. За тэгье одоо би энэ юу гэсэн үг уулзлгүй яах вэ гэж. За тэгэхлээр тэр хоёр орж ирээд баяр хүргэчээд. Тэгэ нэг юм л одоо хүсье. Нэг юм тохирё, нэг юм гуй гэж. За юу вэ гэсэн чинь. За одоо мэдээж хэрэг танай намынхан юм олуулаа. Улсын хурлын гишүүн болсон юм чинь. Нөгөө хэдийг одоо шалганаа. Орон шоронд оруулнаа. Өшөө хон завнаа гэд. Ингээд ажиллах байх гэж. Яг бид нар бол алдсан үнэн. Тэгэхээр өөрөө одоо намын дараа ерөнхий сайдын хувьд бол алдсан ч байсан. Одоо арчлас намын хүмүүсийг биднийг шалах нэрэдлэр за алдаа тогтоосон ч гэсэн одоо орон шоронд оруулах үйл ажиллагаа явуулахыг битгий дэмжээрээ. Гэж л одоо гуй да гэж. Тэгэд би хэлж ийсэн. За энэ бол маш зөв зарчим байна. Яг уу яг одоо энийг ингээд ярихлаэр хүмүүсийн дунд энийг ил гаргахлаэр бол энэ муухан агнууд хувилдчихсэн байна. Яг тэгж харагдана. Тэгж харагдана л да бас тэгж хэлж шүмжлэхэд бол бас буруу биш. Зөв. Тэгтээ тэр шүмжлэж байхгүй шүү дээ. Би үнэхээр тэгсэн. Би ерөнхий сайдын хувьд намын дарга хувьд бол хэдийгээр манай намын тухайн үед одоо намын зарим хүмүүс одоо эдэр идэж уусны гаргаж ирнэ. Одоо эдэртэй харилцах тооцсон гэж хэлэхэд нь үгүй ээ. Алдсан ч үгүй битэдэг. Тэгэхэд бол одоо бас хүмүүс ярьдаг. Тэр үед л та одоо хэрэггүй гэж хэрэггүй гэж аругаад одоо бүх юмээ зогсоогоод л тэгээд ярьж байна. Яа одоо би бодлоо. Тий, би хүнийг алдаа гаргасан байсан ч гэсэн энэ ажилд оролцох ёсгүй мөртлөө оролцож зогсоож ирсэн. Хэлбэрийн хувьд бол алдаа боловч утга агуулгын хувьд бол миний хийх ёстой зүйл байсан болов уу гэж боддгий. За нам дотор яаж. За тэгээ манай нам дотор бол жишээлбэл олон асуудал яригдчихсэн. За зэрний одоо хамгийн их дуулянтай юм уу хүмүүсийн мэддэг асуудал нэг бол одоо манай нямдэрчтэй холбоотойгоор хятадын тагнуулсан асуудал яригдчихсэн. Анх тэрийг бол одоо тухайн үед ерөөхдөө ажиллаж байсан баг үнд та уулзаад за тийм асуудал одоо яригддаг юм аа. Тийм учраас бол одоо нямдэржийг хууль зүйн сайд болгож болохгүй. Өөрөө ерхээ сайдын хувьд хууль зүйн сайдын хувьд гаргаж иж болохгүй гэж. За тийм асуудал ингээд гарлаа бас нэг хэсэг чочморч юм шиг. Нөгөө талаас бол үнэхээр ч одоо тийм юм уу гүм бүү мэт одоо. Тэг би нямдэржийг энэ үст аргатай тэгэхэд намын ерхэн дээр бид энэ үст арга болсон. Инвесторогтой уулзаад одоо ийм асуудал яригдж байна. Энэ их тийм нэг одоо нэг одоо юу гэдэг юм тэрийн нууцаас илүү яг хүм хүмүүсийн хой хүмүүсийн хоорондын харьцаан дээр анхаараа гэсэн мэт анхааруулж явах шиг байна. Тэгээ одоо яах вэ? Гадаад энэ төлөө ажиллаж байгаа юм шиг ингэж яригдж байна гэж. Тэгээ инвесторог бол за яах вэ? Эхлээд нямдэрчтэйгээ уулзчих чинь бас нэг өөртөө холбоотой асуудал яригддаг юм чинь. Тэгээд бол нямдэрч мөр баг ойлгох шахаад тэр өстө тийм юм байхгүй. Намайг зөв миний муу үзчихэж байгаа. Энэ бол төрийн ууцч биш, ерөөс юу ч биш. Тийм юм ерөөсөө байхгүй. Яаж би тийм байх вэ? Та надад итг. Гэж ингэж
хэлсэн. Уг нь ингэсэн байхгүй би зүгээр та нар бодоод хэрэггүй нөө би нөгөө Дэмбэрэлцээгээс хуучин дэжгүүний дараг байж байгаа сүүлд нэг хурлын гишүүн болсон хүн. Одоо насварцсан л да. Тэр хүн надад ингэж зүйлсэн байхгүй. Одоо энэ нямдэржийн асуудал нэгэд яригадад эхэллээ. Тэгэхээр та ерөөсөө ерөнхий шатны хувьд бол нямдэржийг төр огцруулад тий? Хууль зүйн сайдынхаа ажлыг өгөө. Тэгээд үнэхээр тийм үгүй гэдэг шалгуулчих. Үнэхээр тийм биш байл ахаал тавилгадчих. Үнэхээр тийм байж магадгүй. Доош тийм биш. Яг мөнгө тогтохгүй ч гэсэн магадгүй гэсэн сэжигэл тамаглал байвал тэгвэл боловчих. Гэж зүйлсэн байхгүй. Энд чинь өндөр ёс суртахуунтай ажил гэж. Тэгэхээр би нямдарч нүгэ итгэдэг учраас нямдарч илүүдаа за хүмүүс тгийж ярьж байна. Чи ер нь одоо нэрээ ир зэрэг гаргаад энэ ажлаа өгчүүл яаш юм. Гэтэ төр. Тэгэд үнэхээр шалгадаад юу ч биш байвал гоё штэ. Тэ юу ч байхгүй байна гэдээ ингээд. Эсвэл одоо ямар нэгэн сэжигтэй юм байвал нэрээ одоо бас чамд ч надад ч хэцүү штэ. Та ёстой нэр ахаад нүдэнд нь үлэмсэл гэдэг. Та ёстой муухай хүмүүс шиг үгэнд орох гээд байна. Та яагаад надад итгэхгүй байгаа юм бэ? Тэр муухай хүмүүс чинь намайг ингэж яагаа тэгээд намайг танаас салгаа дараа нь таны сулруулж яагаад ингээд ерөөсөө энэ уус хорноо тоглох гээд байна штэ. Гэхдээ нэ би за хавтай дээр хөрөх юм хамт жаргал зовлонгоо туулж ирсэн юм нямдэрч та итгэхгүй энэ ингээд гуугаад нүдэндээ нулимч хийлэг нүлээд хатвал нэрээ тэмдэ за за яах вэ. Гэхдээ одоо энэ асуудлыг бол өөрөө ирэхгүй ярахаас аргагүй юм байна. Тэгээ ярий да. Тэгээ яах вэ хурлын хуралдаа нэг хаалттай хийж гал ярий гэдэг тэгэл ясмаа. Тэгээ сүүлд нь бас ярим хэлдэг юм. Уутаа өстө шалгуулах хэрэгтэй байсан. Итгэж болохгүй байсан. Одоо таны яаж юм ч гэж. Тэгээ би бол одоо тим аягаар бол нэрээ тэгдэг байж сто тэгдэг байж хэмт хэрэгсээ би бол харамсдаггүй. Сайн надаас нэг хүн асууж байна да 52 нь одоо өнгөрсөн хийсэн алхам мэдэрдэ харамсдаггүй гэж. Үгүй би ерөөсөө харамсдаггүй. Тэгээ энэ цаана бол ерөөхдөө Монгол улсын одоо орчмын түүхийн алдаа дутагдалч харагдах хэвээр. Тэгэхгүй л нэг хоёр хийж дандаа алдаагүй байсан хүн шиг тийм буурхан чилсэн дүр хэрэггүй. Эсвэл дандаа алдчихсан хүн шиг бас нэг тийм бүхэл мом муухай юмны бүрэлдэхүүн уусан хүний тэр дүр хэрэггүй бас тий 70 жилийн туулс намынхаа нэрийг авчдхийн тулд байгуулсан намаг ташлуулан хэдэн улс төрч гарч ирлээ. Энэ Монголын ард түмний өгүүлж ирсэн улс төрчд мөн үү? Үлэг домбол домог болсон хүмүүсд биш. Таниас хэлээч урах хоёр улс би тэнд дотор. Бас тийм байж магадгүй. Уу магадгүй шиг байхгүй. Бид нар амсч байна шүү. Улаан, цог. Би бол одоо Ардын намд ч одооны нэрээр нь Ардын нам, хуучин нэрээр нь Монгол Ардын хувьсгал намд байхдаа өөрөө намайг зэмэлдэг. Тэр зэмлийг би хүлээж авдаг. Хүн танд вэ чи гэж. Тийм хүн танд. Энэ намдаар ч гэсэн хүн таньяггүй. Тэгэхээр би бол одоо би шулуухан гэдэг. Тийм нэг талаас авал хүн таньдгүй. Хүн таньдгүйгээ цаа итгэмтгий. Аа итгэмтгий. Итгэмтгий. Би бол ерөөсөө итгэж хаширахгүй юм байна лээ. Одоо өөрөө итгэл дуустдаггүй. Итгэл дуустдаггүй юм байна. Энэ бол том байна. Дуустдаггүй юм байна. Итгэл дуустдаггүй юм байна. Би бол итгэл итгэж дуусахгүй юм байна лээ. Элбэд орж бодомжинд явжсэн шүү дээ. Америк сэрчээд нам нь хүлээж авахгүй. Тэгээд хар хорны засаг дарга болох юмсан. Гэхдээ хөөсөлдөд ганц ингээд бүр тэринч бүтэхгүй. Тэгээд ингээд бас өрөвцөн ч юм уу яасан ч юм инкоер. Тэгээд элбэд оржиг ерөнхийсэд болгосон шүү дээ. Тэгэл тэр тушаал нь гарын гол манад гүйж орж ирээл. Тэврэлдэж аваад намааг тэрж авч үсэйл. Найц нөхөр амд чи. Намаа ёо. Замын голдор хоороо. Хамгийн эмгэнэлтэй юм бол монголчууд маргааштай итгэх байх. Маргаашийн итгэлийг эднэрт давтарч их хүмүүс хаана яваа юм? Би нэг ийм түүх сонсч ирсэн юм а. Хичнээн жилийн өмнө тана хүүхдийн бие муудаад муу байгаад мөн одоогийн ерөнхийлөгч элбэгд орж ерөнхийлөгчийн хүүхдийн бас бие муу байгаад та бүхэн эмлэгт яг ингээд хамт сахиж байсан гэж нэг юм түүх сонсч ирсэн. Манай гэр бүлийн хувьд, манай эхнэрийн хувьд их одоо хүнд хэцүү цаг үйл дээ. Бид хоёр одоо охинтой болоо тэгээд охин маань одоо шинэ хүн төрөөд тэгээд вийн муудаад сэхэнт ингэж хэвцсэн. Тэгээд өлүдөр чинь бас өлүдөр хүүхдтэй болоод тэгээд хүүхд нь бас вийн одоо эрүүл мэндийн хэмжээ одоо вийн одоо бас сэхэнт хэвцсэн. Тэг
Тэгээд тэгэхдээ бид хоёр бол би яг ээж эйжент гэдэг дүр ядраад ингээд цагч байгаа. Тэгээд миний хувьд, эцгийн хувьд, дэлгүүрийн жавийн хувьд бас эцгийн хувьд бид хоёроо бас тэнд хамт хонж сахилцж байсан. Дэлгүүрийн хүүгээ би өхнөө. Тэгээд Бахуударын бүчигээ тэр үед элчин, энтхий элчин бас бидний одоо миний сулан битгарийн багш мондо хүн байсан. Тэгээ тэр хүн нэр хайрлуул бас хүүхд мэд тогтоод бас тэгээд одоо итгэрэх байх гэж ингэж бодоод тэгээд Бахуударын бүчтэр очиж нэр залахаар явсан л да. Тэгээ яг илбэдэрэгд бас сайн санаад бид одоо ингээ Бахуударын бүчтэр очих гэж байна. Нэр залах гэж байгаа маа. Тэгээд өөрөө бас яах вэ? Өөрийнх нь хүүд нэр залах уу гэд. Тгийг ямар сайхан санаа байт. Тгийг манай хүүд бас нэр залмаар өгөхгүй л бас хэцүү байна гэд. Тэгээд манай охинд бол Бахуударын бүчи Цэрэн дулан гэсэн нэр хайрлаж ирсэн. Элүүдэр ч хүү Цэрэн дорж гэсэн нэр хайрлаж ирсэн. Тэгээд харамсалтай нь Цэрэн дулан байна. Тэсээгүй. Цэрэн дорж даазуулж урхан дингэрийг байж Бахуударын бүчиг дээр нэр хайрсан ч гэсэн бас тус уусан байлиг юм гээд одоо тэд нэрс Цэрэн дорж гэсэн сайхан хүүтэй байх. Тэгээ нүүд яхаа бидний хонд туулж ирсэн тийм түүх одоо яриад байхад бас нэг тийм амархан биш юм шидэг байм. Тийм учраас үл яхад зовлон жаргал дундаа энэ хүмүүс гарал бит хоёр туулж ирсэн. Ямар ч зовлон жаргал туулж явахтаа бол бид төр хүн хэврээл үлдчихсэн гэсэн юм бодолтой байд. 2008 оноос 2014 он энэ 6 жилийн хугацаанд таны амьдрал бол хитрхи хоёр туулын дунд гэмээр хэлбэлцлээ. Ер нь та энэ 6 жилийнхаа амьдралыг төсөөлж хэлээч гэвэл олон хүмүүс бас юмч байх гэж тэгэж бодсон. Олон хүмүүсийн талаар үнэхээр мундаг юм аа гэж бодсон. Ийм л одоо он жилүүд яг ингээд аваад үзэх юм бол дотроо агуулсан тэр утгаар аваад үзэх юм бол олон 10 жилдээ тэнцэхэр ч юм шиг тий. Бас ялах ялахгүй тухай ялахдахын тухай их буруу ойлгож өвчэй гэж ойлгосон. Ялна гэдэг бол ялахдахын нэр юм байна ч гэж ойлгох. Ялагдна гэдэг нь ялахын нэр ч юм байна гэж ойлгох. Тийм он жилүүд байсан. Монголын гол найдвар бол энэ хөөр илбэр дөрж баяр багын биш шүү дээ. Монголын гол найдвар бол Монголын ард түмэл байхгүй юу? А Монголын ард түм өөрөө ард түм шиг бас байх хэрэгтэй. Тэгвэл ард түм ерөөсөө бүх юм дандаа зөв. Гээд ингэж эргэлүүлээд байхад ард түм маань өөрөө бас хариуцлахгүй байх ч юм уу, залхуурах ч юм уу. Одоо юу гэх юм, өөрийнхөө амьдралд тахна арчаатай байж чадахгүй. Ингиж одоо бусдаас дандаа өө хайсан, бусд руу буруугач гисэн юм хямарсан байдалтай байдаг шүү дээ. Тийм учраас одоо ард түм маань өөрөө ард түмний хэмжээнд байх хэрэгтэй. Ард түм гэж юу гэдгийг те ямар эв нэгдэлтэй байд, ямар хариуцлагатай байд, ямар бодолтой, ямар ухаантай, яаж хүн болгон хичээдэг юм. Тэдийг л үзүүлж чадах хэрэгтэй. Би аль болохоор ард түм маань энэ хоёрыг нэг ойлгооч, энэ буй байгаа юмыг ойлгооч гэсэн үднээс л энэ яагадгүй л энэ хоёр Монгол тулхтны зүүн эрхэмд орох хэрэгтэй хүн. Түүх гэдэг бол тухайн төрөлхтний түүх бол аливаа нэгэн зандалчин байсан ч я аливаа нэгэн буруу үйл хийсэн ч тэр хүнийг алгасаж үед түүхэн бичдэггүй юм. Монголын төрөлхтний түүхэнд энквайрийн онцлог гэж байгаа байхгүй юу? Энийг хасаад бичнэ гэж байхгүй. Тэр зэдэн бол чинь хасахгүй. Хэлмэгдүүлж ялсан ингээд хойлсон ч хасахгүй. Адаглаа бадамдал шин зөв их түүхээс авч хэлж чадахгүй. Тийм болохоор би албан ёсоор орох ёстой хөн гэж энд бол албан ёсоор зүй зөксөрөн орох эрхтэй хүн гэж энийг бол хийж байгаа. Уламжлалаа мартахгүй байхын үлгэр болго гэж эднэрт. Эжиг ярих бол их хэцүү шүү дээ, эжиг яваа ярих бол. Эжиг их санаж байна уу? Одоо сүүлийн үед бол бас тэгээ тэр болго уулзах чадахгүй хаяаны уцаа ярсэн байдалтай. Аа байгаа. Тэгээд одоо аав ээж хоёр бол үнэхээр энэ хүн хэцүү үед бол хамгийн их зовдгоо аав ээж эхнэр хүүхэд.
аав бол одоо Ашааны эмнэлгийн чиглэлийн одоо мэрэгчтэй хүн, ээж бол одоо утасчгол хэл. За тэгээд сүүлд нэмэгтэйчүүдийн байгууллагад ажиллаж байсан юм хүн байгаа. Эмнэлгийн байгууллагад бас ажиллаж байсан. Эм бүдний шашинд бол тийм зүрл байдаг л да. Аав ээжигээ баруун зүүн мөрөн дээрээ суулгаад ч гэсэн суулж явсан ч гэсэн ачийн тавьж чадахгүй гэж. Тэгээд жинхэнэ бодис садваа нар чинь л одоо аав ээжийн болов гэж. Тосхо батра. Ну сайхуу гэлээ тосхо. За. Ануу ямар ашигтай. За. Энэ найруулагчид бол материал авч хандаг. Тэгээд эндээсээ хэдийнч гаргаж хэдийнч хасч мэднэ. Тийм яг гоо. Асуу асуу анхяа танилцъя ядурлав гэлээ асуу. Энэ хоёрын намтрыг бол хүм мэдж байгаа шүү. Амьдэрсэн, яасан ийш муулаар тумдад. Ерөн тэгтэй ч мэддэггүй юм биш шүү бид нар л. Тэгээ мэддэггүй. Та ч бол айхтар мэддэггүй шүү. Танд бол мэддэггүй юм байхгүй шүү. Та нэг ярианд ярьжсэн тэр цахлаа тий. Цохиолыг орчуулсан маань, орчуулсныг маань гэргийн маань уншаад тэгээд ер нь одоо надад их сайн болж тэр одоо бидний амьдралд их тийм түүхэн үр гүйцэтгсэн орчуулгын цохиол өс юм аа гэж ярьжсэн. 86 оны 10 сарын 14-ний өдөр бид хоёр танилцсан. Одоо тэр өдөр бас одоо мартдаггүй. Шинэ Пенер Ордон гэд ярьдэн штэ баян гоцоочдын хажуудлын. Тэр хурлын тагманд ороод тэгээд би одоо зохиолчдын ороод төлөөсөн эвлийн ажилтан жоо эвлийн бас тэр хурлд болж байгаа. Манай Цолмон хөдөө чиг сурдэд төлөж байгаа хурл. Тэгээд тэр хурл дээр нөгөө хоёла хоцорж ирээд Бэлтаж руу одоо явах хэрэгтэй болдог. Тэгээд би жоохон хоцорж ирээд сууж байсан. Цолмон бас хоцорж ирээд тэгээд орж ирээд тэгээд бид хоёр тэр хурал дээр сууж байхдаа танилцаад. Тэр эвлийн хурал тэр өдөр болсон би хоёртай байдаг. Тэгээд одоо сонирхолтой хурал болсон ч гэсэн тэр 10 сарын 14-ний өдөр тийм хурал болсон тул бид тэр би одоо их баяртай байдаг. Зүрхэнд дурлын оч үсрэх энэ мөч бол үнэхээр ариун. Харин хань болчоод тэр дурлал өөр хайр боллох бол тэнэс ч ариун гэж би бодлоо. Тийм учраас бол би одоо цолмогоо хайрлаж сурах гэж бодлож байгаа. Маа тэгтээ цолмон намайг эмэгтэй хүнийг хайрлаж сурахыг хайр яаж хайрлах ёстой гэдгийг сургаж яваа. Миний одоо хайр ингэж боддоо. Тэгээ би цолмогоо одоо мэдээж ирэх хүн л юм чинь гомдоосон чи өдрүүд байгаа байх гэж хэлээд яхав байгаа. Тэр бол тэрийг одоо дотор дандаа гимшиж явдаг. Одоо намайг ойлгох байх гэж ингэж найдаж явдаг. Тэ? А би өөрөө бас юу гэдэг юм жоохон айтаах юм хийцэн бол намайг үнэлэх болов уу гэдээ манай цолон намайг үнэлэх нь их үнэтэй ч надад бас. Таны гэргийг улс төрт их нөлөөтэй хүчтэй гэл нэг хэсэг ярих гад дэдик болцсон байсан л да. Энэ юунаас үүссэн яриа юм бэ? Улс төрт нөлөөлөх чадвартай гэл айдаг гэл нэг юм яриа бол нэг хэсэг маш их гадуур гаргасан. Эн дээр та ямар хариулт өгөх вэ? Одоо манай хүн чи өөрөө боловсролтой бас угын 90-р оны ихээр их хурлын сонгуульд нэр дэвшчихсэн. Мэдээж хэрэг инквайри хийж байгаа ажлын цаар бас цолмонгийн зөвлөгөө нөлөө үхээр байгаа л да. Тэр чинь би хэлдэг шээ. Тэр чинь тэр инквайри гэдэг хүн чинь цолмонгуугаар инквайри биш байхгүй юу? Яаж цолон байхгүйгээр инквайри байх юм бэ, тэ? Тэр Цолмонгийн тэр сайхан одоо надад хайр билгэлж байгаа тэр сэтгэл байж ижил би юм хөр өнөөдөр хүн болж иш бүтэн болж иш шүү. Үнэхээр тухайн үед бол энэ хоёроос салж хамар Монгол сайхан болно. Энэ хоёр солон хоёроос салж хол Монгол сайхан болно гэж зарим хүмүүс худлаа сурталч зарим хүмүүс тэрэнд үнэхээр итгэж энэ төр байсан баг. Энэ хоёроос л бүх юм болоод ич юм бол тэгээд ягаад өнөөдөр тийм амархан тэгээд засарчихгүй байгаа юм бэ? Бид хоёр саад болоод иш юм бол бид хоёр л одоо бид хоёроос салж ээжил энэ Монгол ус хөгжих гэж ирсэн бол тэгээд одоо 9 оноос хойш 14 5 жил хангалттай хугацаа шүү дээ. Тэ? Одоо юм сайжрыг өөр сайжрд. Нөгөө авилгал нь улам гүн зэрэлээдэг. Нөгөө уулуурхаа асуудлууд улам шидэж өгөл байдаг. Эсвэл бүр буруу тийш шидэдэг явждаг.
нөгөө эдийн засгийн асуудлууд бол муудаад идэг. Нөгөө гадаадын өржил нэмэгдээд идэг. Их гайхсан, баг гайхсан гэхээсээ илүү цочирцсан нэг зүйл гэвэл хүний авьяасан цочирцсан хэр хүн гайхах л та. Гэтэ маш гайхамшигтай төлдөр хур дарддаг. Өөр Монголын ард хүн бол мэдж байгаа маш боловсралтай эмэгтэй гэдгийг мэд хүмүүс нь мэдж байгаа. Төрлөг нүржиних тэнгэрийн дуу сурч автсан хурц цахилгаа солонгот татсан үлгэрийн хүнди сүнгэр бараасан цэвтэг манан нэг л хүний нүдэнд байдаггүй хөрс хагарч хотуудыг залгилах хуй салхинд хүмүүс арчигдах хөх тэнгэрт одод хизгааргүй тех хөвчийн ой уртаар амсгалах нэг л хүний зүрхэнд байдаггүй дэлхийн гүнд санаа алдах дэлбэрэх галтуул шиг бардам байх тэнгэр тэргүүнээ ихэмсгээр далдлах тискэм туй шиг хүйтэн байх нэг л хүний сэтгэлд байдаггүй гал ус холилдсан дэлхийн яраа ган чулуу холилдох дэлхийн өвгөрөл Хумхийн тоосонд нуугдах ертөнцийн нэхлэл хорон бүхэнд орших ертөнцийн төгсгөл нэг л хүний оюунд байдаггүй хайрт хандаа зориулав Ямар ч буруу юм хийсэн Монгол хүн Монгол хүндээ хайртай гэдгийг өөрийн чинь энэ хэрэгт орсон үйл явцал харуулсан. Ягаад гэвэл монголчууд маш их өрөвдсөн. Өрөвдсөн. Хичнээн юу далд саан нугаа ямар ялтай хүн ч байлаа тэр хүн Монгол хүн байвал яг тэр ялан тулахыг хаалдаа бол маш өрөвч гардсан юм бэл. Өөрөө бол одоо Монголын ард түмний өрөвдөхүй дотор байна. Одоогоор олж уулзаад ярь суугаад Монголын нэг оюунлаг хүмүү амар минь дээд маш ихэд баярлж байна. Монголчуудын хайр хүндэтгэл гэдэг бол ядрахтан татдаг. Чадалтай явахт нь өгдөг хайр бишээ. Монголчуудын яс уламжилсан ийм том хайр байдаг. Тэгээ би өөрт чинь бол Монгол төмний асуухсан асуултыг зах цухаасан сэжүүрээсэн захын хүн тавих асуултыг тавилаа гэж бодож байна. Чиний тал нутгийн салхины амт чиний их орны чамайг чиний зөвийн талд бодож байдаг хүн болгоны сэтгэлийн хилтргийг ч болсон би авцарлаа гэж бодож байна. Ингээд амраамглан эрүүлэнхийг хүсье аа өртч. За баярлалаа. Ерөөл батгшуул туга. Танд эрүүлэнхийг чин сэтгэлээсээ хүсэж байна. Танд бол танаа гэр бүлт. За баярлалаа. Ерөөл батгшуул туга. За. Баярлалаа. Эмчтэй хүн хаантай шүү. Гэр бүлийн хилээд авч. Та өмнө нь ярилцсаж байхад ч гэсэн хэлжсэн. Болоод өнгөрсөн явдалд би тийм их харамсахгүй байна гэж. Мэдээ чир гомдож байгаа шүү дээ тэр. Хэлмэгдчихэд гомдлгүй байх юм байна ч тий. Тэгвэл тэр гомдлоо тайлах арга дээр өөр байхгүй юу? Би бол өшөө авч тайлах гэж хичээж дуусахгүй. Энэ бол хичээж үрдүнд хүрэхгүй. Сайн үл бүтээжэд тайл. Одоо Монголоо хөгжүүлж тайл. Заавал Монголоо хөгжүүлэх чинь дахиад ерөөхөж болох гэдэг юм шиг эсвэл ерөөхөж болох гэдэг юм биш. Би очоор огтлоч судрыг орчуулсанаараа Монголоо хөгжүүлж байгаа байхгүй юу? Өөрийнхөө одоо энэ туршлагын дагуу хүмүүст одоо ярьж өгснөөрөөч. Хөгжүүлж бол би Монголоо хөгжүүлж энэ гомдлоо тайл. Бүр хатуухан хэлэх бол би Монголоо хөгжүүлж өшөөг аваа. Хэвлэл мэдээлэлд таныг солонгосын иргэн болж байгаа гэсэн мэдээлэл цацагдсан. Монгол улсын иргэн шир ажиллаж байгаа хүмүүс бол хэдийгээр ажиллаа өгсөн ч гэсэн олон юм ёс суртахууны хувьд бид нар таагдсан байгаа шүү дээ. Тэгэхээр иргэнээ хизээч сэж болохгүй гэсэн одоо яс үрдхний хараа надад байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол толгоонд орж ирэх юм аргагүй. Таныг одоо улс төрийн бодлын утгах гэж иржээ. Үүнийг бол дүнгэд сайхан зурагдсан одоо гарын үсэг тийм ээ. Өнөөдөр ганцхан хэлбэр төржөөс бол Монгол юм болсон биш. Ганцхан алтан үеэс болж юм болсон биш. Одоо ганцхан хөрлөг бүгдээр энэ нийлдэ арихлаа тэрийг ойлгуулахын тулд тэр хүний дэмжиж шүү дээ. Тэгэхээр надаас болоод энэ гэрээс болоод арчсан нам дотор өмж байгаа бол тэгэл болчих хэрэгтэй шүү дээ. Би харин өнөөдөр арчсан намынханд
болцоо олгоё. Өнөөдөр тэтгэлэггүй хүнд болчих эдийн засаг маань улам хүнд болдог. Дагаад арт хүмүүс маань бухимддаг. Би илүүд орж ич юм уу? Би алт уйг тайр зарлаагүй. Арсны багт хэлж байгаа. Та нар одоо яг заавал ингэж хямрахыг хүсэж байгаа юм. Гэхдээ бүгдээрээ нэг цөөхөн монголчууд нэг уучраа олоод л явъя л д. Тэгээд их тогтвортой урагшаа гээд ямаар байна. Тулхны зүүн эрхэм улаан цалаад монголчуудаа зориулна.